Орой мэдрэг үзэгчтэй та бүгдээ өнөөдрийн ажил үйлс өөдрөг бүтэмжтэй байсан гэдэгт итгэлтэй байна. 25 дугаар сууг телевизээ дуустдгаараа хилцүүлэг энэ удаагийн дугаараа өргөн барихад бэлэн болж байна. За тэгэхээр өнгөрсөн 9 сараас хойш Монголын улс төр тэр дундаа эрх баригч намын доторх өрсөлдөөн, уралдаан, тэмцэл гэж хэлэх үү нөхцөл байдал бол нэлээд анхаарал татаж байлаа. Өөрөөр хэлэх юм бол бараг 3 сарын хугацаанд үргэлжилсэн энэ хүү дотоод хагарал тэмцэл нь эцэстээ намын баг хурал, их хурал болж за шинэ намын даргатай болсноороо бол түр намжиж байх шиг байна. За гэхдээ энэ хооронд монголчуудын нийгэм эдийн засгийн амьдрал бол төдийлөн дээрдэж чадсангүй. За мэдээж эмч багш нар ажил хайсан, за цалингаа нэмүүлэх гэж шаардлага тавьж байлаа. За нөгөө талдаа үргээр гэлээ барааны үн нэмэгдсэн. За түл шатхуун ч гэсэн хомсдож байгаа баруун аймагуудаар гэрэл цахилгаан тасарсан гэсэн бас нэг юм зүйлүүд яригдж байна. Өвлийн үлрэл дөнгөж эхэлж байна. За энэ өвлийн үлрэлээс гадна хаварч гэсэн их урт байх төлөвтэй байна. Тэгэхээр ерөнхийдөө бид хүн бас яг өнгөрсөн 2-3 сарын хугацаанд эрх баригч намын дотор юу болж өнгөрөв, энэ эргээд нийгэм эдийн засагт ямар нөлөө үзүүлж байгаа талаар нэр бүхий дөрвөн зочинтой 90 минут хугацаанд ярилцъя гэсэн юм аа. За ингээд хилцүүл хүрэлцээрсэн та дөрөвтэй талархлаа илэрхийлье. Би одоо орчлоо хэлэх гэж бас одоо хит бас нэг намайг ярих гээд байгаа мó, яг нийгэм эдийн засаг руу орох гээд байгаа мó бас яг онцлог тодорхойлж чадаагүй бол хүлцэл өчьё. Тэг өнөөдөр хилцүүлэг аль биесээр эхлүүлье. За өнөөдөр манай хилцүүлэгт Дондовын Ламжав, Ардын хурлын депутат, улсын баг хурлын гишүүн, Монгол улсын гавьяат багш, Шулууны Үлзий сайхан, улс төр судлалын танхимын багш асан, улс төр судлаач, доктор, профессор, Базар сүрэнгийн Болор Эрдэнэ, Тренд сегментийг үүсгэн байгуулагч, нийтлэлч, олон улс судлалын магистр, Ламжавын Золбаатар, улс төрийн барометр судалгааны МЭГ компани захирал, улс төр судлаач. Шууд ажил хэрэгтэй орё гэж бодож байна. За тэгэхээр юу хөө нөхдөө 9 сар бол нэлээд халуун эхэллээ. Өөрөөр хэлэх юм бол Монгол Ардын намын нэр бүхий хоёр одоо лидер өөр хоорондоо намын даргын төлөө сунгаанд бол орсон байдаг. За мэдээж энэ бол яг альж намд байдаг эрүүл үзэгдэл баг. Гэхдээ өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд зөвхөн эрх баригч гэхгүйгээр бусад цэрэг хүчин нам эвсэлж юу нэг ийм өөр хоорондоо одоо бүхнээ дэнчин тавьсан ийм улаарсан өрсөлдөөн гэж хэлэхгүй тэмцэлж юу байсан болов гэдэг талаар та бүгдийн нэг хариултыг нэг товчхон сонсоё гэж бодсон. Тэгээд энэ үйл явц 9 сараас биш л те. Хавраас эхэлсэн асуудалхгүй. Бодож байна. Тэ. Хаварт 5 сард идэвхтэй үйл ажиллагаа явуулаад оюун эрдэнэ засгийн газар 6 сард унсан. Тэгээд Монгол Ардын намд өөрөө унгаасан шүү дээ. Тэгээд 9 сараас биш. Идэвхтэй нь бол 5 сараас эхэлсэн. Ерөнхийдөө бол онгорсноос хойш л Монгол Ардын нам доторх дотоод эрх мэдлийн төлөөх тэмцэл нь үргэлжилсэн. Тэгээд тэр нь одоо бараг жил болж байна шүү дээ. Би одоо цаашд бол гэхдээ нэг юм онцлог анхаарахад энэ дээр тодтогдох юм. За Монгол Ардын нам хоорондоо тэр эрх мэдлийн төлөө фракцуудын эдийн засгийн бүлэглүүдийн хоорондох тэмцэл нь байдаг юм байна. Гэхдээ Монгол Ардын намтай намгүй бид нэр амьдрал гараал амьдрна. Энэ нэг өнцгөөс бол бүх юм дээр харахгүй бол одоо Монгол Ардын намын дотоод тэмцлээс болоод бидний бүгдийн амьдрал ингээд ампуурч байгаа мэдээр зарим нөхдүүд хараад байх шүү бай. Монгол Ардын нам байсан ч байгаагүй ч Монгол улс байдгаараа л байна шүү дээ. За таны хувьд. За нөгөө энэ намын дотор болж байгаа тэмцэлтэй холбоотойгоор одоо энэ нэвтрүүлэгт орно гэхээр би ерөнхийдөө энэ удаагийн тэмцлийг биш ерөнхийдөө ямар хөө зүй тогтол ер нь байдгийн те одоо ингээл эрх мэдлийг ингээд булаасалдах эрх мэдлийн төлөө тэмцэлд ер нь энэ зүй тогтол байх уу гэдэг талаас нэг харахыг хичээсэн байхгүй юу. За тэгэхээр ер нь бол ингээд за бүгдээрээ л түүхийг тодорхой хэмжээгээр судалж мэдсэн л хүмүүс ээж байгаа шүү дээ одоо манайхан чинь. Тэгэхээр энэ дэр бүр ингээд анализ хийсэн мундаг эрдэмтэд байна те бүр ингээд дээр үесэл хийсэн байж бүр 14 5 дугаар зууны үеэс гэтэл одоо нөгөө Макиавеллигийн эзэн хаан гэж зохиолч бол ерөөсөө засаглалын төлөө тэмцлийн тухай ийм сургаал яасан шүү дээ. Би өөр тэр намаа хүртэл аваад ирлээ. Тэгэхээр тэр үед ч гэсэн яг л ийм тэмцлүүд явагцаар л ийсэн.
За тэрийг нэг намжаах хүчин зүйл бол байж болно. Тэр нь юу вэ гэхээр ингээд нөгөө ардман өөрөө сэтгэл ханамжтай байх тий нөгөө удирдлагатай итгэдэг байх гэдэг л тэдний тэмцлийг намжиж исэн болохоос биш ерөнхийдөө нийгэм удирдагчдад сэтгэл дундуур байхад бол энэ тэмцэл хизээч гэж намдаж байгаагүй ийм л зүйдгэлтэй. Тэгэхээр одоогийн энэ тэмцэл бол юу вэ гэхээр эрх баригчдын удирдах байгаа энэ нөгөө удирдлагын арга барил те ард түмнийг хайшин чиглүүлж байгаа тэр нь өөрөө зөв юм уу буруу юм уу ямар алдаа оноо байгаа юм бэ гэдгийг л тусгал байгаа байхгүй. Тэрнээс биш нэг 2 3 хүн хоорондоо сайдаж мууцсан гэдэг бол өнөөгийн тэмцлийн үр дүн биш. Энэ бол ерөөсөн нэг 2 3 хүний тэмцэл биш. Ужиграад ирсэн одоо бидний 30 жилийн дотор явж ирсэн энэ хөгжил маань өөрөө ямар хандлагатай байгаа юм бэ гэдгийг л илрэл болно. Энэ асуудлыг бид нар шийдэхгүйгээр тэмцэл бол одоо ингээд намжлаа, эв зүйдэ орлоо, эвлэрлээ гэдгээр бол дуусах зүйлч биш ээ л гэж бодож байна. Амар баясгалан тэргүүлдэг хүмүүс өнгөрөх амралтын өдрүүдэд зандан шатартаа уулзаж, нэг ясандаа бууж өгч, тохиролцъё. Улсын хурлын даргаыг огцруулах бичгээ татаад авчих. Бид ерөнхий сайдыг огцруулах бичгээ татаж авъя. Юу ч болоогүй юм шиг зогсоод ажиллая гэсэн байна. Харин ерөнхий сайд зандан шатар тохиролцохгүй. Нүүрсний хулгай эсрэг тэмцлээ үргэлжлүүлнэ гэж хариулжээ. Гэсэн ч амар баясгалангийн талынхан байж болох бүхий шугамар биднийг өршөөгөөч тохиролцъё гэсэн саналаа ерөнхий сайд руу явуулсаар л байгаа юм байна. За юу гэхээр одоо ч том экспертүүд ярьж байгааг бол 1.5 нам гэдэг тийм ойлголт байгаа. Энэ юу гэхээр нэг нам их давмгайлаад ирэхээрээ одоо манайд бол жишээлбэл ардын нам бол олон жилийн турш их улс төр давмгайлаа одоо баг өрсөлдөгчгүй гэж хэлж болно. Тэгээ ийм нөхцөлд бол 1.5 намын дотор аяндаа зөрчил үүсдэг. Энэ л зүй тогтоол юм байна. Тэгэхдээ манайд болж байгаа үйл явдал бол энэ нэг авилгалын асуудалтай бас их холбоотой байна л да. Ялангуяа энэ ковидоос болоод хэдэн жил их одоо юу гэх юм дор зорг нэлийн давмгайлаад ковид их нөлөө үзүүлсэн байхгүй юу. Тэгээд энэ цааталд нь одоо энэ юуны цааталд маш их тийм ноцтой улс орныг одоо хамарсан талд одоо яриад байгааг би тэнийг тоочод яг маш том хэмжээний авилга явуулсан байна. Тэгээ энэ нь бол бас энэ тэмцлийг одоо том өдөөгч хүчин зүйл болсон байна гэж би одоо өвдөө ингэж бодож байна. За таны асуултыг аваад ингээд бодож исэн чинь надад нэг номын ийм агуулга санаанд орж байна. Ерхийсээ тасан баярын ном л доо. Тэгээ яг хүн чинь манай улсын бас удирдагч байсан хүний ном гэд нэлээд хүлээлттэй уншсан чинь баахан намрын их хоёрыг муулцсан нэг тийм ховжгүй маягтай тийм ном байсан. 60 муулахаа хэлж байна. Тий. За дотор нь бүр эхнэрийн хүртэл муулсан байсан. Тэгэхээр би ягаад энэ номыг хөндөж ярьж байна гэхээр эн чинь энэ ардын намын өөрийнх нь юм нэг уламжлал маягийн юм явж байгаа юм тий. Баяр гээл тэгжсэн их хоёр гээд нэг хүн гарч ирээд за тэгээ явжсэн их болт тийм үү. Их хоёрыгаа халаад тэгжсэн чинь их болтын өрөөрөө баг доёрд нь нар чинь баг хутга шүүхтэй орсон гэвдтэй тий. За ингэ явжгаад сая 5 сард чагсаал болоод тэрний үргэлжил штэ одоо саяны энэ намын баг их уралчин. Тэгэхээр зэрэг ардын намд нэг тийм одоо олны үг ортой гэж энэ тэнд бүгдээрээ яриад нь штэ. Нам дотроо нэг тийм том юм одоо хувалц маягтай гэх юм уу том юм хулгайч гэх юм уу тэнтэлгээд ингээд том хувалц шиг болгочдөг. Болсон нь болохоор зэрэг нийлээд аваачдаг. Тэгэхээр энэ процессыг хэдэн удаа давтаж байгаа юм тий? Давтаж байгаа энэ давтах болгонд нь үн төлбөрийг нь бол эн чинь арт мөн бид нар амьдралаараа энэ одоо гаж доо юм уу, шоу жүжиг юм уу тий? Энэ процессыг бол бид нар ингээд төлөөд яваад байна штэ. Тэгэхээр зэрэг өөрийн чинь асуултанд энэ өмнө нь ийм явдал болж исэн үг гэвэл болж исэн байна. Зарим нэг ном бичиж гаргацсан ба штэ. Энэ удаагийнх зүгээр юугээрээ онцлог вэ гэхээр өмнө нь бол нэг тийм өмнөх үеэ
залуу үеийн төрөх гэсэн нэг тодорхой хэмжээний тийм нэг халаа сэлгэн үеэр ингээд солигдсон юм харагдаад байна. Энэ удаа болохоор зэрэг эн чинь нөгөө яриад байгаа 60-аас 80 руу өсөрснээ. Эргээд одоо 70 оны ахнар нь одоо залуучуудыг болохгүй нэ гэдэг тийм юм явлаа гэ тэ. Тэр утгаараа бол арай онцлог баг шүү. Энэ Эрдэнэс таван толгойд онцгой дөглөм тогтоосны үр дүнд одоо 8 дугаар сарын байдлаар борлуулалтын орлого 1.6 дахин өссөн. Биржийн тээвэр 1.5 дахин өссөн. Экспорт 1.2 дахин өссөн. Үр ашиг нь 3 дахин өссөн. Орлого 1.3 дахин өссөн. Олборлолт 1.1 дахин өссөн. Энэ бүхэн бол тэнд богссон байсан хулгайтай тэмцэний үр дүн юм байна. Энэ бүхний үр дүнд одоо эдийн засаг 5.7% болж өсөөд валют хинээс 5.7 тэрбум доллар болж нэмэгдээд ийм эрг үзүүлэлтүүд гарч байгаа нь тэнд богссон байсан нүүрсний хулгайтай тэмцэний үр дүн. Тэнд явагдсан хяналт шалгалтуудын үр нүүрсний хулгай маш олон арга хэлбэрүүд ил тод болсон. Бүгд нотлоготой баримттай авилгатай тэмцэх газар шилжүүлсэн. Энэ нүүрс баяжуулах үйлдвэр нэг их найт төгрөгөөр барьж байгуулсан үйлдвэрийг 18 км-ийн цаана яагаад байгуулсан бэ? За одоо би таадас нэг юм асууя. Ирэх баригч нам бол 100 гаруй жилийн түүхтэй гэж ярьдаг. 100 жилээ ч их нийцгэр хийх шиг болсон. Тэгэхээр улс төрийн намын соёлоос гадна төлөвшил гэж нэг зүйл байдаг. Эн чинь одоо ардсан нам, хүн нам, иргэний зориг ногоо нам гэдэг юм одоо энэ парламент суудлын эзэлж үндэсний эвслийг бодох юм бол одоо хүний насаар ярих юм бол бараг өвөг эцэгч гэн те ийм л одоо нам байна л та. А гэтэл яг одоо энэ өнгөрсөн 9-10 сард болсон процесс магадгүй Золбаатар судлаач хэлдгээр энэ 6 сараас хойш одоо хагас жил гаруй хугацаанд нь болсон үйл явдлыг ингээд дүгнээд харахаар энэ нам маань өөрөө төлөвшөж чадаагүй юм уу, амжаагүй юм уу те. За мэдээж нам дотор бол ингээд өөр хооронд эрх мэдлийн төлөө явах нь бол энэ байдгийг үзэгдэл багтай. Гэхдээ та бүхэн анзаарсан бол зүгээр нэр бүхий хоёр одоо энэ нэр дэвшиж хөө горилж байгаа хоёр хүн маань нэгнийгээ болон эсрэг талынхаа фракцыг одоо магадгүй эрүүгийн онц ноцтой гэмт хэрэг гэдэг юм уу? Ер нь одоо авилга хулгай гэдэг юм их олон зүйлтэй холбож илээ л дээ. Тэгээ мэдээж манайд ч юм бол одоо цагдаа тагнуулаатай гэх их олон газар л байдаг баг. Би зүгээр төлөвшил гэдэг талаас нь та дөрөөс асуумаар байна. Зүгээр энэ нам маань өөрөө төлөвшөөг бол одоо энэ парламент өөрсөндөө нэвссэн байгаа намууд гэдэг юм уу бусад одоо жижиг намууд нь төлөвшөөж үзэх үү? Нэг иймээс нь харах хэрэгтэй байна л да. Монгол ардын намыг төлөвшсөн гэхэд за харьцангуй арай зохион байгуулалттай байх. Бус намаасаа. А төлөвшсөн гэж хэлэхэд хэцүү шүү дээ. Энэ Монгол ардын нам чинь өөрсдөө хэдэн настайгаа мэддгүй шүү дээ. 21 онд сая 100 жил нь болоогүй юм. Гэхдээ 20 оны 6 сард Монгол ардын нам байгуулагдлаа гэд өөрсдийнх нь бичсэн Монгол ардын хувьсгалт намын товч түүх гэж номон дээрээ байдгийг. Тэгээд одоо нэг 21 ондоо 20 ондоо гэдгээ өөрсдөө мэдтгүй юм. Тэр 3 сарын 1-нд 21 оны Коминтерний байгуулсан өдрөөс л боддог болцоод байх шиг байгаа юм. Тэгээ ингээд төлөвшсөн гэж хэлэх хэцүү байхгүй да. За тэгээд дараагчийн нэг өнцг нь бол Монгол ардын намд бол яг ийм нэг идеолог гэдэг ийм нэг улс төрийн байр суурь гэдгээ өөртөө ойлгодгүй шүү дээ. Өөртөө социал демократ гэж яриад байдаг. А тэгвэл яг марксист байр сууриас эсвэл одоо коммунист байр сууриас холдоогүй шүү дээ. Ярьж байгаа юмнууд нь нэг гişүүд нь яг одоо бодит одоо социал демократууд гэж хэлэхэд хэцүү. Тэрийг өөртөө ойлгодгүй юм. За илүү зохион байгуулалттай л байх гэж хэлэхээс биш нэг төлөвшсөн гэж хэлэхэд нэр тэмээ арай буруу хаа. Энэ хоёр тусдаа өөр зүйл тийм ээ. За тэгэхээр би бол ингэж бодож байна. Ер нь ингээд айлч улсад гэсэн нэг улс төрийн систем гэж нэг юм байгаа шүү дээ. Тэр нь өөрийн гэсэн ингээд эд хэсүүттэй. Одоо жишээлбэл улс төрийн нам, одоо хэвлэл мэдээллийн байгууллага, иргэдийн оролцоо ч гэдэг юм одоо ерөөс нийгмийн бүх салбар өөрөө тэр улс төрийн системийн эд хэсүүд нь болж явдаг байхгүй юу? Тэрнээсээ гажсан тийм элемент бол тэр нийгэмдээ өөрөө оршин тогтнож чаддаггүй. Жишээлбэл хаант засаглалтай ийм улс төрийн системтэй улс орн байлаа гэхэд тэр хаан өөрөө хамаг гол удирдлагыг нь аваад тэрүүн тохирсон бүх элементүүдээ өөрөө бий болгосон байдаг байхгүй юу те. Тэгэхээр
манай Монгол улсын улс төрийн систем бол энийг чинь нэг тодорхойлж байгаа нэг юм. Тэр нь бол бид нар үндсэн хуулийн дээр улс төрийн системийг л ингээл зохицлон байгуулж байгаа шүү дээ. Тэгэл тэрүүнд тохирсон бүх одоо засаг захиргааны хуваарлалт, нам, улс төрийн байгууллага, одоо соёлын байгууллага бүгдээрээ яг л тийм л энэ социалист нийгмийн үеийн улс төрийн систем гэх юм бол бас л яг тэрүүндээ тохирсон үзэл судал бүх юмыг л бий болгосон байдаг. Тэгэхээр Монгол ардын нам ганцаараа юм байгаа биш. Энэ улс төрийн систем өөрөө тийм л бүтцийг л бий болгоно. Тэгэхээр арчилсан гараад ирсэн ч ялгаа авахгүй эрх мэдлийг хэрэг төвлөрүүлэх юм бол энэ систем дотор ийм л болж л явна. Одоо өөр номтой ирэн чи үдэг нэртэй хэлээ. Үндэсний эвсэл тийм ээ. Үндэсний эвсэл гараад ирлээ гэхэд ялгаа авахгүй энэ л системд тохирсон ийм зүйлийг л бий болгоно. Тэгэхээр бол энэ өөрөө ганцхан намад байгаа үзэгдэл биш шүү. Төрийн тэргүүн хэн нэгэн хүнийг дарамтлаад засаг төрөө дарамтлаад байх тийм боломж ч байхгүй. Надад ганцхан юм л байд. Энэ бол ард түмний одоо өгсөн итгэл найдвар л байгаа. Ерөнхийлөгчийн одоо хүч чадал бол зөвхөн ард түмний сонгосон сонголт үлдсэн баг. Тийм учраас би албан ёсоор нэг зүйл хэлээ. Би өнгөрсөн жилийн одоо 2024 оны 11 сарын 26-ны өдөр үе үндсэн хууль, шинэ үндсэн хууль, анх дахь үндсэн хууль батлагдсны 100 жилийн ойгоор үндсэн хуульд өөрчлөлт оруулахгүй намайг ерөнхийлөгчөөр ажиллаж явах гэсэн албан ёсныхаа үгийг одоо хэлсэн шүү дээ. Тийм учраас Монгол улсын ерөнхийлөгч парламенттай туйлын хүндэтгэлтэй ханддаг өгөөд цаашдаа парламентын засаглалыг би байнга дэмжинэ. Намайг ерөнхийлөгчөөр ажиллаж явах энэ хугацаанд Монгол улсын үндсэн хуульд ямар нэгэн өөрчлөлт орохгүй гэдгийг би албан ёсоор та бүхэнд хэлье. Тэр энэ судлаач нэг чухал юм асуухад миний санаанд оруулаа. Энэ ардын нам гэдэг чинь ингээд түүхийг харах юм бол нэг урдлын хувийг хогцохол дараагийнх нь орж ирдэг. Дараагийнх нь буруудлаа гэсэн юугаар тэрнийг хогцохол дараах нь гарч ирдэг. Энэ л одоо айгүй одоо 90 онд чинь одоо нэг тойрон хүрээлэгч, хэдэн балын тойрон хүрээлэгчтэй одоо тэр боллоо шүү дээ сүүдийнх нь. Тэгэхээр ийм юу та? Тэгэхээр энэ эрдэс чинь энэ их тийм намын төлөвшөл байдлын их тод харуулдаг. Гэхдээ юу гэхээр би одоо тухайн нэрээр хэлэхэд хувьсгалт нам бол одоогийн манай энэ улс төрийн арчилсан гэж хэлж болох энэ систем рүү яхад одоо хөтлөгчийн үүрэг гүйцэтгэсэн. Энэгээр гавьяат. Гэхдээ нэг зөвлөлт маягийн үндсэн хуулийн юунууд нь байгаад байгаа байхгүй. Манайд юу гэхээр одоо юу гэхээр нэг би бол одоо ингээ харж үзээд ингээд багт манайх ерөнхийлөгчийн засаг тогтж ижил амгалан тайван байдал бий болно гэж тэгж үздэг. Энэ ерөнхийлөгчийн засаг гэдэг чинь гэхээр гүйцэтгэх засаглалда сонгогч байгаа Америктэй төстэй тийм гүйцэтгэх засаглалаа ингээд сонгогчдөг. Парламент нь сонгогчдөг. Энэ хоёр чинь тийм их сайхан тогтолцоо. Манай ард түмний хүсэл зориг болоо шүү дээ. Одоо нэг хаан тий одоо та бүхэн харах юм бол хаан ерөөсөө энэ чи юу гэхээр ерөнхийлөгчийн засаглалын төлөө байгаа байхгүй юу сэтгэл санаа тий. Тэгэхээр энэ бол айгүй чухал зүйл. Тэрнийг нэг очир утгаа нэг одоо үндсэн хуулийн төслийг боловсруулад мандайлаад энэ одоогийн үндсэн хууль төргөлөө шүү дээ. Одоо манай нэг ерөнхийлөгч бол ямар нэг байдлаар энэ саяын ерөнхийлөгчийн засагтай энэ юу оруулах ингэхэд бол манай улсад арчилманд улам их бэхжиж айдайхан болох байх. Одоо бол хүмүүс бол ерөнхийлөгчийн засаг болохоор л одоо энэ дарангуул тогтно гэл энэ бол одоо нэг тийм 100 ярианы шинжтэй. Миний хувьд 100 жилийн төвхтэй Монгол ардын намыг хувь хүний бус хамтын удирдлагын байгууллага хэвээр хадгалахын төлөө 300 мянган гишүүнтэй Монгол ардын намын иргэд сонгогчдынхаа өмнө амласан
том амлалтыг биелүүлэхийн төлөө Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дараагаар 8 жилийн туршид ажиллаж шинжилэл өөрчлөлт дэвшилтэд үзэл санааг улс төрийн намын үйл ажиллагаанд нэвтрүүлэхийн төлөө ажиллаж байсныхаа төлөө удаа дараа намынхаа гишүүдийн итгэл дэмжлэгийг авч ерөнхий нарийн бичгийн дараагаар сонгогдсон ажиллаж байсныхаа төлөө Монгол Ардын намын даргын сонгуульд нэр дэвшиж оролцсноо гэдгийг албан ёсоор мэдэгдэж байгаамаа. Нам төлөвшөх гэдгийг эхлээд энэ намыг бүрдүүлж байгаа иргэн намын гишүүн тийм Монгол хүн өөрөө тийм төлөвшсөн улс төрийн намтай байх хэмжээнд төлөвшсөн үү гэдэг асуулт мэдээс хөөдөж таарна шүү дээ. Тэгэхээр энэ талаар ер нь нэлээд олон давтаж ярьж энэ намыг жишээ нь үдэл санааны намтай байх, төлөвшсөн институттэй байх хэмжээнд байхад одоо бид нар өөрсдөө тийм үү адаглаад тэр улс төрийн намыг одоо үдэл санааны хувьд жигүүрт хувааж байгаа үндсэн асуудлууд улс төрийн философийн анхан шатны ойлголт те боловсрал тэр ерөнхий орчин чинь өөрөөсөө энэ намуудыг төрүүлэн гаргаж иж таарна да. Тэгэхээр бид нар өөрсдөө ядч байтал юу гэдгийг юм уламжлалт нийгмээс коммунист нийгмийг одоо шатыг дамжаад зүйн одоо амьдарч байгаа энэ байгууллага болохоор зэрэг шууд импортлох маягтай авсан учраас тэр нөгөө одоо бүр дундад зууныг дамжаад бүр грек ромынхаа үеийг тий бүр эртнээсээ эхлээд дараа нь шашны дан хийгээд тэгээд дахин сэргэлт яваад шинжлэх ухааны өвсгөл гараад за ингээд одоо Францын өвсгөл гээд ингээд эн чинь дамжих ёстой үе шатуудаа дамжаад тэгээд за энэ дээр бүгдээрээ тогтъё гэдэг тэр нэг улс төрийн философийн төлөвшлөн ингээд түүхийнхаа туршид явцсан тэр орнууд шигээ энэ системийг ингэж одоо зохистой гэх юм уу өөрсдийнхөө амьдралд нийцтэй байдлаар ашиглах тэр ерөнхий тэр манай энэ орчин байхгүй байгаа байхгүй. Гэхдээ тэр өгдлөө бодох юм бол бас харцсангуу тэр чинь нэг 8 удаа ерөнхий сонгуул хийгээд бас нэг энэ бүс нутагт явж байгаа бусад коммунист социалист байсан орнуудыг бодох юм бол тодорхой хэмжээнд энэ хэлбэрээ бол хадгалаад яваад байгаа давуу тал байна. Гэтэл энэ ардын нам болохоор зэрэг энэ шин цаг үеийн шаардлагад энэ одоо Хантингтоны гаргаж ирсэн 5 жишээ нь шинж байгаа шүү дээ. Төлөвшсөн улс төрийн институт ямар байх вэ гэхээр жишээ нэг нь бол adaptable буюу орчин цаг үеийн энэ нийгмийн шаардлагад зохицож нийцэх чадвартай байх гэж. Тэгэхээр ардын нам яасан тэр тийм чадвараа хөгжүүлэх талаасаа шинжилгээ хийж хөгжих биш хоцрогдоод байх тусмаа дотоод ямар нэг арга механизмуудаар мөнгөөр тийм ээ эсвэл одоо намын бүтэц доторх албан тушаалуудаа нэмэх, бүтцээ нэмэх. За ингээд эсвэл одоо тарих угаах тий. Эсвэл сонгуул болохоор мөлхөх, газраар мөлхөх гэх мэт юм. Тэр орчин үеийн төлөвсөн институтын шинжийг хангахгүй байгаа сул талуудаа өөр арга замуудаар нөхөх гээд ингээд явааддаг. Тэр нь та бидний түрүүний анхны ярьсан нөгөө буруу замаар хийх тусам дээр нь байгаа лидер нь одоо хулгайч болдог ч юм уу, худалч болдог ч юм уу те авч хайхаас өөр аргагүй амтан болоо хувирчдаг. Ийм процесс ингээд тавтагдаад байгаа нь өөрөө энэ нам төдийгүй манай улсын одоо энэ хөгжил тийм ээ энэ хүн болгоны амьдралд ингээд айгу сөргөөр нөлөөлж байгаа нь харамсалтай байхгүй. Нэмжиж чадахгүй юм ээ. За товчхон. Яхан өгшөө хүн болохоор мартах гэж ихтэй. Би бодгийн энэ ардын нам бол консерватив нам л болно. За нөгөө талд нь либерал гэх юм уу те. Гэхдээ энэ түүхэн цаг хугацааны явцад одоо консерватив нам л болж хувирах ба. Одоо нөгөө талдаа байгаад байгаа шүү дээ. Энийг хэлэх гэсэн. За. Би санал нэг юм. За. Нэг юм нэмчих. За бас. За хэрвээ консерватив нам болно гэж бодох юм бол бид нар ихтэй маш их баяртайгаар хүлээж байгаа юм. Яагаад гэхээр штэ консерватив нам гэхээр одоо манайхаа юу гэж орчуулад идэв гэхээр зүгээр л нөгөө хуучин сайг ингээл уламжил гээл ингээл дандаа л хуучин тал руу бодоод идэв байхгүй. Тэгтэл консерватив үзэл баримтлалын хамгийн давуу тал нь өөрөө юу байдаг вэ гэдэг нөгөө одоо хэнийг хэлээд байгаа те балрагийн хэлээд байгаа ингээ алдаан оноон дээр суралцаж
тэрийг сайжруулж идэг ийм үзэл суртал байхгүй. Тийм учраас манайхан одоо ерөөсөн тэр алтан дээрээ суралцаад тэрийг сайжруулах гэдэг дээр ерөөсөн явдаггүй учраас манайх ингээл зүгээр л чөлөөтэй зах зээл, чөлөөтэй өрсөлдөд ингээд ерөөсөн их хадаггүй юм замраагүй юм болгож хийдэг. Бид нар суралцах хэрэгтэй байгаа. Маань болж чадахгүй. Маань бол тэр бол боломжгүй. Би яг ийм адилхан улсын хурлын даргаыг нүүрсний хулгайн эсрэг тэмцэлд хамтран ажиллана гэж итгэж байсан. Нүүрсний хулгайд холбогдсон гэдэгт нь итгэхийг хүсээгүй. Харамсалтай нь их хурлын даргын асуудлуудад нэр холбогдсон байсан. Өнөөдөр эвдлэлд нь нэгдэх тухай ярьж байна. Энэ нэгдэл шодрог ёсон дээр дуурлах хэрэгтэй. Авилга нүүрсний хулгайг хаацаасан эв нэгдэл гэж байх учиргүй. Ийм учраас Монгол улсын ерхий сайд бий Монгол улсын үндсэн хуульд заасан онцгой бүрэн эрхийнхаа дагуу улсын хурлын гишүүн Баттамрын их хоёрыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томилж байгаагаа ард түмэндээ хандан мэдгэж байна. Нүүрсний хулгайтай их тэмцлээ илүү эрч хүчтэй эрч шийдэмгий үргэлжлүүлэхийн тулд Баттамрын их хоёрыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томиллоо. Сая энэ намын дотоодын одоо хагарлах уу хямрал дээр үндсэн хуулийн зэц бол яг харгуу татагдаж орж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол амар үзүүлэн бол албан тушаалаас өөрөө огцроо гэдэг саналаа өгөөд байнгын орогоо дэмжигдээд их хурлаар ингээд ёсоор болгосон байдаг. За араас нь зандаж тэр асуудлыг оруулж ирсэн. За огцруулсан тийм ээ. За ихтэй тэр яг хөө байнгын орон дээр дэмжихгүй дэмжинэ гэдэг чинь ингээд их олон юм болсон юм шиг байна. За тэгээд үндсэн хуулийн зэц дээр энэ асуудал очсон. Ерөнхийлөгч бол энэ их хурлын гаргасан шийдвүүдээр хориг тавьсан байдаг те. Зэцтэр ингээ очиод тэгээ эн чинь их суудлын хурлаана гэдэг баха. Тэгээ би буруу хэлсэн те. Бүгд сууж ирсэн те. За хийсэн. За тэгээд энэ дээрээс би нэг юм хараад байгаа. Сүүлүүдийн үндсэн хуулийн зэц маань үнэ амь уруу гэлтэй их итгэвтэй байх шиг байна. Сүүлд одоо иргэн ламжуугаа ч гэсэн бас зэцтэр очиод харагдсан. За бид нэр сүүлнээс асуунаа. Би одоо яг та тодруулах гэдэг сүүл нь Монгол улсад одоо байгаа энэ чинь бас нэг төрийн институт яваад байна шүү дээ. Энэ юу нь яг одоо өнөөдөр яг өөрөө яг бүр их хэрэгжүүлж чадж байгаа болов Орос төрийн дарамт жахалтаас ангид байж чаддаг болов те. Би яагаад гэж асууж байгаа гэхээр энэ чинь нэг тийм биш. Их хурлаас засгийн газраас одоо ерөнхийлөгчөөс гэж томилогддог гэл одоо бүр ингээл хуваагаад харуулах юм те. Тэгээ би ч одоо нөгөө амьдрахтаа их мүзэн гэдэг шиг их хурлын гишүүд нь хоёр хуваагдаад ингээд энэ юунд чи ингээд суугаад ингээд одоо жишээ нь ингээд маргалтж ах жишээ нь зэц ингээд энэ маргааныг дэнсэлж явах юм харж илээ л та. Тэгэхээр зэц юу өнөөдөр маад яг энэ оршин тогтох боломж нь байна. Уул нь бол би байгаас гэж бодоод байгаа. Гол нь яг нөгөө хүнлэнгийн юм дарамж яхал ямар нэг юм дүртэж гин үү яаж ин та юу гэж шаардыг судлаач болсон. Гэхдээ одоо дарамж шахалт байгаагүй бид нар яаж мэдэх вэ? Энэ нөхдүүд л одоо өстө мэдж байгаа баг. Та юу гэж шаардыг? Ямар ч байсан тэгтээ сая сүүл болсон үйл явдал дээрээс бол үндсэн хуулийн зэц өөрийнхөө суур одоо үүргийг биелүүлсэн. Суур биелүүлсэн. Ямар ч байсан одоо тэр маргаан гараад ирэхдээ үндсэн хууль нийсэж гин үгүй юу гэдгийг дэнслээд шийдвэр гаргасан. Үүргээ биелүүлсэн тийм. Үүргээ биелүүлсэн. Энэ дээр бол өөр яг ч гарцаагүй тэр Зандан шатрын засгийн газрыг унгаах санал асуулга бол зүгээр эрүүл хүн бодоход ч гэсэн одоо их хэрэгэлзээтэй үйлдэлүүд хийсэн шүү дээ. Хууль мэдэхгүй зүгээр одоо бид хэд сууж байгаад яхад тэр үйл хэрэгэлзээтэй юм ийсэн. Яг энэ дээр бол үндсэн хуулийн цэцүүл үндсэн үүргээ биелүүлсэн. Ямар ч байсан олон жил одоо байгаа байхгүй мэддэхгүй байсан байж магадтай. Гэхдээ энэ дээр бол яг байх ёстой үүргээ биелүүлсэн. Одоо энэ эргээд нөгөө нэг хууль зүйн шинжилгээнд бас нэг том кейс болж үлдэх бах те. Өөрөөр хэлэх юм бол яг бодож явдал ингэж болж хувирсан. Тэгээ яг үндсэн хуулийн дээр бол зөрчнөө зөрчөөгүй юу гэд те. Тэгээ одоо мэдээж энэ дээр нөгөө хариуцлага тооцох асуудлууд яригдах бах тийм ээ. За хин яг ямар одоо хуулийг зөрчсөн байна. Одоо та бол ардын их хурл улсын баг хурл байсан юм бол бас л энэ чинь зүйл заалтнал хэлэн чангал байдаг бах те. Зөвхөн ч бас нэг албан тушаалаач өгөөд ч бас болчдөг юм биш л бах та тийм ээ. Ямар гэж байна уу? Гэхдээ яг та хариул тийм. За би жаахан удаан цагаан хариулчих. За юм. Энэ наран цацралт ерөнхий сайд байхад их хурл дээр асуултанд хариулаад зогсоод байсан. Тэр үед үндсэн хуульд юу вэ? Одоо сайд нарын тал нь одоо огцроо гэх юм бол ерөнхий сайд огцорно гэж тийм заалт байсан. Тэгсэн тэр 8 сайд нь огцроод
араар нь огсороод тэгээ мэддэгдээд наран цацралтайг огцруулсан. Тэгээд яхад ламж үйлөртэй ч маргааш нь манай Шар Чулуунбаатар би жаахан шууд хэлжээ шүү. Одоо яг ламж өгшин ерөнхий сайд ямар штэ. Үнцүүлийн цэцэд хандмаар штэ гэдэг. Гэхдээ ерөнхий сайд биш болцоод танд наадах чи авч хэлцэхгүй штэ гэсэн. Сая ямар ситуац үүссэн хэр би энийг хэлсэн. Наран цацрал тэгжсэн юм аа. Би 16-ны дээр одоо үндсэн хууль төсөлт гаргах ерөнхий. Тэгээд төсөлт гаргасан. Үндэс нь бол тодорхой байсан. Ягаад гэхээр булган туяа их хурлын дарга хоёр бол нөгөө булхайцах үйл ажиллагаа явуулсан байхгүй. Энэ бол бод. Баасан дөрж бас холбогдох уу? Баасан дөржтэй холбогдох уу? Тэнд юунд яг тэ улсын хурал дотор нэлийн сони юм болсон байгаа байхгүй юу? Ягаад тэгэхээр тэр баасан дөрж нөгөө тамгын газрын дарга чинь даргаыг авчид ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг гоёгоос их хурлын ерөнхий нарийн бичгийн дарга генеральный секретарь гэдэг бараг л одоо Америкийн нэг юутай төстэй тийм төрийн нарийн шиг. Тийм өөрөөр хэлэх юм бол штэ их хурлын бол юу гэх нэг тамгын газараа тоохгүй тэр нөхрөөр ингээд ягаад ах нэг тийм механизм шилжээд тамгын газрыг бол өрөвдөлтөй байдалд оруулсан гэж ойлгож байна. 2019 онд Монгол Улсын их хурлын дарга Зандан шитрээд ажиллаж байгаа үедээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг их хурлаар батлуулж байсан. Энэ 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг Улсын их хурлын гишүүн одоо Данзангийн Лүндэ Жансан тэргүүтээ Улсын их хурлын 62 гишүүн Улсын их хурл өргөн барьж Улсын их хурл өргөн барьж байсан. Ингээд энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүдийн гол нь юу вэ? Өнгөрсөн хугацаанд 92 оноос хойш засгийн газрыг тогтвортой ажиллуулахын тулд жил 8 сарын настай зарим парламентын одоо бүр эрхийн хугацаанд 1996-аас 2000 онд 4 жилийн хугацаанд 4 засгийн газар огцорч байсан. Энэ засаг төр тогтворгүй болохоор түүнийг дагаад Монгол улсын ард иргэдийн амьдрал хямардаг, Монгол улсын эдийн засаг нийгэм одоо хүндэрдэг. Тийм болохоор одоо энэ улс төрөө дагаад эдийн засаг нь хүндэрдэг, эдийн засаг нь хүндрэхээр нийгэм бухимддаг, нийгэм бухимдахаар эргээд популист улс төрч гарч ирдэг. Үүнээсээ болоод одоо засгийн газар нь огцордог, тогтвортой байшилдаг. Бид нар мэдэхгүй байна гэдэг нь бас цэц ажиллахгүй байна гэсэн үг шүү дээ. Цэц дээр байнгын ажлууд ер нь маш их ачаалттай одоо ажиллаж идэг. Тэгээд цэц чинь нөгөө нэг одоо энэ эрх зүйн тэр баримтуудаа үндэслэлүүдээ байнгын одоо бичиж идэг, маш их бичгийн тэрнийхээ тулд судалгаа хийж идэг, маш их ачаалттай байдаг институт. Тийшээ бас нэг сүүлийн жилүүдэд жишээ нь Мөнх сайхан доктор байна, Ганбаатар доктор байна тий. Чадaltaй залуучууд бий. Ингэж очиод харьцангуй жигдэрлээ гэж одоо би биш салбарынх нь өөрсдөө тэгж үзээд байгаа шүү. Тэгэхээр үйл ажиллагаа ингэж жигдрээд тийм ээ. Зэгцтэй болоод иржсэн тулдаа саяны энэ үндсэн хуульд халтсан энэ тохиолдлыг бас ийм даацтай нуруутай авч гарч байгаа гэж ойлгож байна. Зогсоосон тий. За нөгөө талаар сая бас ингэж дурдж ин л да адилхан л үндсэн хуулийн зөрчил. Гэтэл яагаад нэг нь ингээд олонний анхааралд бол ороод яагаад зарим нь авч хэлцэхдэггүй байна гэхээр эн чинь үндсэн хууль гэдэг юм дотор ч өөрөө ерөнхий сайд улсын их хурл те үндсэн хуулийн яг гол институтуудын тэр одоо халаа гэх юм уу огцруулахгүй гэд хамгийн гол заалтууд дээр тэний хүн ч ойлгохоор те 2-3 шат дамжсан ийм монгол хэлийг ашигласан ийм манипуляц маягтай юм явчихар чинь тэнд би одоо яг үнэхээр энд сэдвүүтэй ойрхон ажиллаж идэг туршлагаас хэлэхэд үнэхээр иргэд сайн дураараа өөрсдийнхөө эрүүл ухааны мэдрэмжээр үндсэн хуулийн манаа зогссон энэ удаа тий. Тэгэхээр зэрэг чи нэг тийм нэгийг сонгож аваад тэр рүү нус төр ороод ингэсэн юм бол сая энэ удаа бол багтаа явахгүй тий. Тийм. За тэгээд нэг зүйлийг би энд бас түрүүнийхээ ярьжсэн сэдвүүтэй холбоод онцолж хэлмээр байна. Энэ абсолют гэдэг ойлголт. Абсолют гэж юу ярьж ийн гэ тий. Тэгэхээр альва одоо энэ гайгүй харцангуй доктортой хүн шиг амьдарч байгаа нийгмүүдэд хаана нэг газар очиж зогсох юм абсолют юм байгаад байгаа хгүй. Тэр нь одоо түрүүний ярьдгаар монарх нь байх юм уу? Эцсийн ял шийтгэл байх юм уу тий? Тэгэхээр зэрэг манайх чинь аль талдаа тийм юмгүй болчиход ингээд явж байгаа. Ерөөхдөө нэлээ юм задгаа явж байгаа л улс ахгүй да. Тийм байна тий. Тэгэхээр үндсэн хууль гэдэг чинь үндсэн хуулийн шүүх гэдэг утгаараа өнөөдөртөө Монголд абсолют нь байхгүй да. Манай системийн. Тэгэхээр яагаад энэ абсолют руу сая сарын турш ийм зогсолтгүй дайралт хийж байна? Яагаад Мөнх сайхан докторыг тий ийм харлуулах, дайрах
ийм ажлууд зогсохгүй байна гэхээр Монголд ингэж очиж тулж зогсох абсолютгүй байх ашиг сонирхол зарим хүмүүст байна шүү дээ. Тэгээд нэг ч очиж одоо эцсийн зогсох тийм хэм хэмжээгүй хязгааргүй болцох хойно гарч ирээд өөрсдийнхөө дур зоргоор хийх сонирхолтой бүлэг байдал фракцууд гэх юм уу байна шүү гэдгийг л хэлмээр. Санал нийлж байна. За абсолют гэхээр одоо бид нар ерөөсөө тэр абсолют байхгүй ч бас биш л дээ. Үндсэн хууль гэж нэг юм байна шүү дээ. Бид нар бол тэрүүн тулж чаал зогсож байгаа байхгүй яг одоогоор болоод. За яг энэ Булган театрын холбоотой асуудал болоод байгаа шүү дээ. Энэ гол маргаан үүссэн асуудал. Энийг бол би гоцтой нэлээсээ судалсан байна. 38% судалсан байгаа. 38 бол ингийн баа бээгөө мөрөөр нь уншиж одоо энэ ямар шохон хуулийн зөрчил явагдсан байна. Хэний ярих шиг хөндөгдсөн байна вэ гэдэг асуудлыг нэлээд нарийн үзсэн учраас би энэ дээр бол үндсэн хуулийн цэцгийн харин яг энэ удаад л үнэхээр үндсэн хуулийг зөрчсөн шүү гэж бодож байгаа юм. Гэхдээ бодож байгаа ч яг ер нь бол цаасан дээр тийм байгаа. Яагаад тэгэхээр за яг Булган тийм муу яж болно хувийнхээ хувьд тийм ээ одоо тэр дэд дараагийн интерес нь авахар тийм хэмжээний ялтай байж болно. Гэхдээ угаасаа нөгөө дэгийн тухай хууль шүү дээ тийм үү. Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулиараа бол төрийн байгуулалтын байнгын хорооноос гарч ирсэн саналаар чуулган дээр санал барах хэрэгтэй байхгүй. Тэгвэл төрийн байгуулалтын байнгын хороо бол огцруулахыг дэмжих саналыг дэмжихгүйгээд гаргаад ирсэн томьёолон төрийн байгуулалтын байнгын хороо гаргаж ирдэг. Тийм учраас яг тэргээрээ оруулж байгаа байхгүй. Оруулж ирсэн саналыг л хураалгана шүү дээ. Тийм учраас Булган тээ бол ялчгүй. Одоо монгол хэлэн дээр яаж буух нь одоо тэр хэлцэн шинжилгээ ухаан тэрээс ярих байх. Зүгээр хуулийн дээр бол тийм. Тийм учраас Булган тээ бол хуулийн дагуу үйл ажиллагаа явуулсан байхгүй юу. Тэгтэл бол нөгөө үндсэн хуулийн дээр чинь нийт ард түмний эрхшээг хамгаалж ингээд саналаа өгч чуулган дээрээ саналаа өгч шийдвэрээ гаргаж нийт ард түмний эрхшээг хамгаалах ёстой. Улсын хурлын гишүүд нь өөрсдөө ордондоо суусаар ижиж орж ирээгүй явдал бол өөрөө үндсэн хуулийг зөрчсөн байхгүй юу. Ард түмний эрхшээг хамгаалж тэдний санал бодлыг илэрхийлэх тэр эрхшээ зөрчсөн. Ийм учраас зөрчсөн хүмүүсийг бүгдээр ингэ тооцоол бүгдийг алагчлгүй шийдэх ёстой байгаа. За дээр нь нэмээд нэг айхтар ноцтой асуудал дээр би үндсэн хуулийн цэцэг буруутгаад байгаа нь шүү дээ тий. 3 хоногийн дотор онцгой байдал үүслээ гэж үзээд цэцгийнхэн өөрөө 3 хоногийн дотор асуудал шийдэ тэр өмгөөлөгч авах эрхийг хүртэл Булган тээ долгоогүй байхгүй юу. Тэгтэл өмгөөлөгч авах хэрэг гэдэг бол үндсэн хуулиараа ч олгогдсон олон улсын төр хүний эрхийн бүгдэнд нь тусгагдсан ийм эрх байгаа байхгүй. Тэгтэл өмгөөлөгчийг авах эрхгүйгээр ингээд Булган тээгийн асуудлыг шийдсэн тэр тусмаа 3 хоногийн дотор. Тэгтэл юу онцгой байдал гэдгийг юм шүү дээ тийм ээ. Засгийн газар огцорчих гээд байгаа гэдэг үүднээс ярьж байгаа байхгүй. Тэгтэл хидэд онцгой байдал гэж үздэг вэ гэхээр одоо галт төмрийн аюул болсон, байгалийн гамшиг тохиолдсон, дайны дүрм гэрэл бий болгоо олон улсын хэмжээнд ийм ноцтой байдал манай улсад занал хийсэн. Ийм тохиолдолд онцгой байдал гэж үзэх байсан чинь цэцгийнхэн засгийн газар огцрох гэдгийг энгийн үзэгдлийг онцгой байдал гэж үзээд 3 хоногийн дотор шийдсэн бол зэц үнэхээр яг энэ дээр бол алдаа гаргасан шүү. Хиний талд байсан гэдгийг бол би хэлж мэдэхгүй. Хиний ярихшгүй үйлчилсэн энэ төр гэдгийг би нотлох юм юу ч байхгүй. Хуулийнхаа хувьд бол ялчгүй. За өөрөө бас нөгөө өмгөөлж авах эрхээ эдлэх тэрийг талаас ойлголтгүй байсан болов гэж бодоод байгаа шүү дээ. Нэг зүйл нэмж их сургамжтай. 2016 он их хурл ямар хууль баталсан гэхээр 65 хөрсөн цэцэн гишүүдийг одоо юу яана гэж. Гишүүнээс нь татах ухаантай. Тэгэхээр нөгөө цэцэн маш олон гишүүн очир ерөнхийлөгч гишүүнээс гэх маш олон гишүүд бол одоо яах вэ юу? Цэцэн гишүүнээс тэр хуулийн дагуу татагдаад тэгээ шинээр томилгоо хийх байхгүй цэцэг. Тэгээд одоо тэнд бол жишээлх юм бол гонжиг даржил дээд шүүхээс өөрөө цэцгийн дарга болно гэсэн одоо юм мөрөөдөлтэй дээд шүүхт хүртэл тийм хөөцөлдөж суудаад. Өөрөөр хэлэх юм бол энэ бол ихэр цэцгийг эзлэх гэсэн тийм одоо маш ноцтой юм болсон. Би тэнд бас цэцэд хандаж байсан. Тэгээ яасан гэхээр нэгэн томилогчсон цэцгийн гишүүн бол хугацаагаа дуусгана. Өөрөөр хэлэх юм бол
ингээд аваа хийж болохгүй гэсэн тэмцээн шийдвэр гаргасан нэг сургамжтай зүйл юм байна. За бас нэг кейс болж үлдсэн байна те. За. Би хариулах гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ та чинь нэг яаж хурал хийдэг усууд юм те хараад байх тэгэхээр дамраад харагдаад байдаг шүү дээ. Тэгэхээр ингээд дундуур нь ингээд л орж хашгирч гээд байна. Тэгэхээр буун гайгүй зүйлдээ чангарчих бай те. Сайн зориг сандөгчөр наруулвал цэцгийн хуралдаанд гიშчээр оролцсноо. Энд ямар нэгэн яриа байхгүй. Атгын төвчөр оролцуулахгүй. Эдгэн төвчөр оролцуулсан нас бол бид нар сайн хас танилцуулсан байгаа. Яг гэвэл нэг эрх зүйн байдлаар нэг хүн хоёр байдлаар орж болохгүй учраас бид энэ дээр бол ийм байлтаа гэдгийг хэлчихье. Одоо нэг юм болсон. За энэ хоёр хүн маань хоёулаа намын дараа болно гэж одоо энэ тэмцэлд оргилдоо хүрсэн байдаг. Тэгтлэнгээд энэ хоёр жишээг эцсийн мөчид хэн ч намын дараа болсон. Өөрөөр хэлэх юм бол намын их хурлаас өмнө хоёулаа нэрээ татсан. За тэгээд Монгол Ардын нам түүхэндээ одоо хамгийн залуу гэх одоо 38 настай учирлгээд одоо тийм ээ засгийн газрын сайд ингээд энэ намын дараа болж байна тийм үү. За тэгээд улсын хурлын дэд дарга байсан Булган Туяа гэдэг эмэгтэй үндсэн хуулийг одоо зөрчсөн тийм ээ. Зүйл ангийн нэг хайхтар юм байлээ шүү. Уншвал одоо тэгээ бадан чи бараг зөвхөн дэд даргаасаа буугаа зогсохгүй бас их хурлын гишүүнээс татхуурл асуудал ингээд яригдчихэж байгаа. За тэгэхээр за яах вэ? Энэ намын дотоод асуудал хэдүүлгээд орхий гэж бодох боловч энэ араас нь сая 9 сард хэд хэд үйл явдал болсон. Одоо энэ байна. Багш нар, эмчнэр ажил хийсэн. 3.5 сая төгрөгийн цалин авахгүй бол бид нар хугацаагүй ажил хийлцаарлана. Тэмцлийн хурц хэлбэрийг сонгоно гэсэн. За мэдээж бараг 2 сарын хугацаанд ингээд энэ 3 талын уулзал болоод цалин эх оны 1 сараас нэмэхээр болж байгаа л да. Гэхдээ энэ цалин нэмэгдээж яг одоо энэ тогтолцооны гажуудлыг засах боломж байгаа юу? Би яагаад гэж хэлж ийн гэхэлэр эн чинь хэсэг яг салбарын цалин нэмж байгаа болохоос Монголын иргэдийн бүгдийнхээ цалин их нэмэгдэхгүй шүү дээ. Тэр тусмаа хувийн хвшил аж ахуйн нэгжүүд. Тэгээд энэ мөнгө хэвлэх юм уу? Эсвэл энэ төсөв одоо юугаад ханаж байгаа юм уу? Тэ эсвэл гадны юм зээл тусламж авах гэж байгаа юм уу? Энэ мөнгө чи өөрөө төгрөгч үн цэнэгүй болно. Өргөн хэглээний барааны үн нэмэгдэн тэ. Одоо юм төлс шатхуу ингээ хоордож байна. Баруун аймагуд гэрэл захлаан тасарч байна тэ. Зүгээр ягаад нийгэм эдийн засгийг бодохгүй байна л гэж би та дөрөөс асууж байгаа. Уучлаарай. Одоо бодож байгаа л бах л та. Харин яаж бодож ийн гэдэг нь өөр баг. Энэ дээр бас тогтолцоо яриад байгаа дээр орж ирж байгаа байхгүй юу? Багш, эмч ягаад төрийн албан хаагч байх хэрэгтэй юм? Яг энэ асуудал гараад ирж байгаа байхгүй юу? За. Ягаад төрийн албан хаагч байх хэрэгтэй юм бэ гэдэг. Тэгээ ягаад тэр дээр төр тэдний мөнгийг төрийн албан хаагчдаас статустай, төрийн албан хаагчийн үйлчлэгээний албан хаагч гэсэн хамгаалалт өндөр штэ. Тэгээд багш, эмч одоо сургуулийн бусад ажилтнаар энэ статусыг өөрчлөхгүй л бол энэ үйл явахгүй байна. Одоо ажил хийж нэг чинь. За тэгээ яг нөгөө талаас нь харахад багш нарын одоо бүгдээрээ л хүүхдтэй байгаа. Хүүхдүүд нь ихэнх нь сургууль сурж байгаа. Яг багш нарын үйл ажиллагаанд хийж байгаа одоо ажлаа хийж байгаад нь эцэг эхчүүд сэтгэл ханамжтай юу? Яг ингэж бодоод ирэхээр бол бас л их олон асуудал үүснэ шүү дээ. Багш болгон тэр 3.5 саяг авах хэрэгтэй юу те? Авах ажлаа тийм сайн хийдэг юм уу гэдэг. За. Энэ асуудал гараад ирж байгаа шүү дээ. Та жишээлбэл танай хүүхэд дунд сургууль сурдаг уу? Та хүүхдийнхээ багш сэтгэл ханамжтай юу? За. Та би танаас асууж байна. За бас тэрийг тусчиж ярих хэрэгтэй байна тийм. Яг ийм асуудал хүн болгон дээр үүсэж байгаа байхгүй юу? Хувийн хвшил дээр одоо юу гэдэг нь хувийн хвшлийн сургууль дээр хэрвээ ажлаа хийж чадахгүй багшийг бол тэрийг аюу амархан сольж шүү дээ. Яг энэ зарчим уг нь бол бүх ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн түвшинд байх ёстой юм л да. Тэгээд эднэр нь байхгүй. Тэгээ багш нь ажлаа сайн хийдэг, муу хийдэг нь үл хамаарад нэг нөхөр тэнцэн ингээ хадаастай байдаг. Тэрийг халах боломж бол их бага. Тэгээ нөгөө нөхөр нь ажлаа хийдэг, хүүхд зоддог асуудал ч юм уу те. Ийм асуудал эсвэл одоо хичээл зааж ийн гэдэг халтурддаг асуудал гардаг. Тэгэхээр энийг тогтолцоог нь өөрчлөхгүй бол энэ бол бүтэхгүй. Болно те. Жоох эсрэг саналаа. Болно. Би таны дээр эхний асуулт инфляц гэдэг рүү ярианыхаа сүүл хэсэг рүү орно. Эхний хэсэг дээр бол за багш эмчнэр те төрийн албан хаагч байх ёстой мөгүй юу гэдэг чинь. Би бол багш, эмч, шүүгч те батлан хамгаалахын үндсэн салбарууд чинь одоо төр оршихуудаар татвар те татвар оршихуудаар төр гэдэг. Энэ дөрвөн ер нь үндсэн салбарыг авч явах гэж бид нар дундаа нийгмийнхаа үйлчлэгийг нийлүүлж амьдарч байгаа одоо нэшн хүмүүс шүү дээ. Энэ дөрвөө цалинжуулаад энэ дөрвөн салбараа аваад явахгүй юм бол төр улс гэж оршин тогтнож байгаа энэ хэрэг ч угаасаа байхгүй. Тэгэхэр зэрэг юу вэ гэхээр өөрийн чинь асуулт те багш нарын цалин нэмэх гэж чинь энэ хангалттай юу хангалтгүй юу? Хангалтгүй
бүр нэмэх хэрэгтэй. Ахаад нэмэх боломж Монголд байгаа юу? Байгаа. Энд чинь өөрөө төсөв өөрөө төрийн аж ахуйн хэлбэрт орчоод тийм үү? Одоо бүх орон даяар нэг тийм барилгын ажил эрхэлдэг, замын ажил эрхэлдэг том компани шиг болсон байхгүй да Монголын төрийн төсөв, улсын төсөв чинь. Тэр компанийнхаа төсвийг жилээс жилд улсын хурал дээр хүн болгоо орж ирээд өөрийнхөө барилгын замын, тойргийн замыг барилгыг нэмээд яваадсан учраас одоо ламжгаа бол сайн мэдж байгаа 2019 онд улсын хурлаас төсвийг нэмэгдүүлэх боломжийг бол хааж өгсөн. За тэгэхээр төсөв дотор өөрөөр хэлбэл энэ төсөв өөрөө юу вэ гэдэг бид нар энэ бүр үзэл санааны хандлагын өөрчлөлт хийхгүй бол энэ нэг 10%, 20% нэмээд энэ өөрөө нийгмийн эдийн засгийн ерөнхий хөдөлгөөнд том дөрвтэй өөрчлөлт ордгоо угаасаа онлоор. За дотор нь төсвийн хөрөнгө оруулалтыг хасаад нийгмийн үйлчлэгээ рүү төрийн албан агчид руу нэмийгээ бодъё те. Тэгэхээр таны асууж байгаа асуулт инфляц яах вэ? Хүн болгон цалин нэмэгдээд хүн болгон худалдаа авалт хийгээд эн чинь өөрөө инфляцийг нэмээ авчих уугүй юу гэхээр үгүй. Яг үүндээ өнөөдөр Монголын инфляцийн ингээд дотоод задрааг харах юм бол эсрэгээрээ төсвийн хөрөнгө оруулалт нэрээр нөгөө зам барилга руу очиад төсөв баталцдаг. Тэндээс нь доллараар хятадаас худалдаа авалт хийж ирээд энэ тэнд ингээд юм болгоод тэрнийхээ урсгал зардлыг жил жилийн төсөв нийлэхгүй байгаа учраас эн чинь инфляц болж өргөн хэрэглээний сакс руу орчод байгаа байхгүй. Бид нар мэдэн дотоодын нийт бүтээгдэхүүн дотор 4 үндсэн бүрэлдэхүүн байна. Тэр дотор чинь засгийн газрын зардал угаасаа нэг бүрэлдэхүүн болоо явждаг. Тэгэхээр энэ бүтц дотор хөдөлгөөн орж байгаа учраас тэнд мөнгөний нийлүүлэлт багшийн цалин нэмэгдснээс болж нэмэгдээд тэр нь одоо төрийн аншийг алдна гэхээсээ илүү харин ч доллар болж гарч явчихад байгаа энэ зарцуулалт чинь Монголын нийгмийн амьдрал шингэнэ. Хэдийг нь үр хөвгүүдтэй өгөх юм. Хэдээр нь үр хөвгүүд овчлох юм. Тэгээд цаашлаа хэдээр нь идэж явах юм. Хэдээр нь өмсөж зүүх юм. Ажил дээр ирж чадахгүй шүү дээ зарим багш нар. Долоон буудлаас алхаад ирж байна. Алхаж ирээд энд бүр амар өрөвдмөр. Идэж байгаа хоолыг харахаар өдөрт за миний хүү өөрөө ч гэсэнтэй би аав нь яг ээж нь яг хүүхдэд нэг бэршиг аваад өгч шүү дээ. Өдөрт нэг бэршигээр хоол явж. Заримдаа хоол идэхгүй явж шүү дээ. Тэр болгоныгоо яриад байхаас тэр багш нар бол үнэхээр бас санаанд зовдөг байх л та. Мэдээж хамт ажиллаж байгаа хүмүүс ийм амар хүн байгаад байгаа байхгүй юу? Яг бодит амьдрал бол яг нэг үг л хэлэхэд болов. Түүхийн ус суугч гэдэг юм уу те энэ нэмж багш нарын цалин 3.5 сая болгохоос илүүтэйгээр ер нь энэ элдв татвар шимтгүүлүүдэд тодорхой хэмжээнд бууруулаач нэмсэн энэ цалин болгон чи эргээд ингээд татварч яваад өгнө гэдэг л бас нэг санааг л хэлээд байна л да. Та хоёр маань юу гэж бодох юм? Тэгэхээр энэ ажил хаялт энэ төр бол нэг хэвсний дөрх зодон нэг илрэл байгаа байхгүй юу? Ажил хаялтанд оролцож байгаа олон хүмүүс мэдхгүй байгаа. Тодорхой хэсэг нь бол өдөө хадгалт. Хэвсний дөрх зодон гэж юм байна шүү дээ. Тэр яваа. Дайжээ тэр нэг хүн хэн нэгэн тал нь санхүүжүүлж байгаа. Тэгээд өөрөөр хэлэх юм бол одоо нийгмийн эсрэг яг одоо төсвийн бололцоо байхгүй шүү дээ тэр энэ. Үүндээ төсвийн бололцоо байхгүй. Бодтой үнэн бол тэр. Тэгээ би тэгээд шууд энэний эсрэг одоо яаж нөөц гаргах уу гэдэг дээр би зөв багш хүний хувьд хэлгээд энэ манай хүүхдүүд ч нь бол одоо халиваа одоо хогийн сав шиг хүүхдийн даригт толгойд хогийн сав шиг тийм зүйл биш шүү дээ. Хичнээн хичээл заадаг гэж манай хүүхдүүд. Хичээлийг маш цөөлөх хэрэгтэй. Эндээс бол маш их нөөц гарна. Хүүхдүүдийг одоо хамгаалах, сурах хэргийг хамгаалах одоо ганц чухал зүйл бол тэр хичээлийн зад зөвлөх хэрэгтэй. Жишээлбэл нэгдүгээр ангид яах хэлвчиг намайг яах вэ? Одоо юу гэх юм шин үсэг үг хөгжил нэг хоорондоо ч юм. Тэгээд яг математик. Тэгээд яг одоо гадаад хэл болцоо гэдэг бол ямар нэгэн гадаад хэлийг одоо болцооны хайтаар сонголт юм байдаг. Би энэ тэмэр бол одоо бүгдэд нь одоо шатар заана л гэд бүгдэдийн бөхөө хичээлүүдийн тэгээ тэгж болохгүй шүү дээ. Бүхнийг чадагчтай академик болохгүй. Яг би юунд мэдээж хэрэг яах ёстой хүүхдүүдийг нэг сонголтоор тэр шиг хичээлдэг юм болох хэрэгтэй аюулгүй чухал. Тэгэхээр хүүхдэд хамгаалах энэ ингэхэд бол зөндөө нөөц гарна. За
Улмаагаан одоо ингээд нөгөө энэ эрхөрөгчлийн хоорондын улс төрийн намын удирдлагуудын хооронд ийм асуудал үүсээд ингээд маргаж ийн гэхээр за яг ийм асуудал гарч ирнэ гэж одоо ингэж өөрөө төсөөлж бодоо тий. Би энэ дээр ингээд нэг за учир шалтгаан юу гэдэм бэ гэж ингэж тунгайхыг бодсон байхгүй. Яг би өөрөө их сургуульд байхдаа улс төрийн элитээр хичээл заадаг байсан л да. Тэгэхээр ерөөсөө нөгөө хүн төрөлхтний хөгжлийн ингээд түүхийг нь аваад үзэх юм бол элитүүдийн хоорондын л тэмцлийн түүх л гэдэг байхгүй юу. Одоо бид нар нэг ард түмэн түүхийг бүтээдэг энэ төр гэдэг байсан боловч яг үнэндээ бол элитүүд яасан бэ гэдгийг тэр түүх байсан гэдэг. Тэгэхээр тэдний ингээд нөгөө хооронд тэмцэл явагдахад нэг хид хідэн их чухал хүчин зүйлүүд байсан гэж байгаа байхгүй тий. За тэгэхээр жишээлбэл ингэж байгаа. Ноёдууд хоорондоо тэмцэлтэхдээ өрсөлж байгаа нэгийг бол ингээд бүрэн үгүйсгэх боддог тий. Хэрвээ тэд нар ингээд үлдсэн байх юм бол тэд нар дэргэд аюултай учраас гэл одоо тэгэл бид нар аваа зүүн ингээл өөр ингээд янз бүрийн түүхүүдээр бол ингээд бүр өөрийнхөө төрөл садны хүнийг ч гэсэн ингээд устгаад ингээд яваад байсан тий. Орчин үед энэ нь бол яасан мэдээж хэрэг тэр бол боломжгүй болсон. Тэгтээ улс төрийн ингээд нөгөө их идэвхтэй оролцож байгаа лидер хүмүүсийн хувьд бол нөгөө хэсгээ ингээд өвхөө хийх тийм оролдлого гаргадгийн жишээ бол одоо нөгөө үндсэн хуулийг зөрчлөө гэдэг ингээл бон сенсац тэгдэс. За энэний дараагаар би өөр үндсэн хуулийн цэцэд хоёр асуудлаар өгсөн. Нэг нь бол бүрүүдэр шигшүнтэй холбоотой, нэг нь нөгөө Абикер гишүүн Асуурын гавыг хоёрын асуудалтай холбоотойгоор үндсэн хуулийн цэцэд өгсөн. За тэрүүн дээр бол бүр ялгаа байхгүй үндсэн хуулийг зөрчсөн юм засаглалын эрх мэдлийг ингээд өөрсдөө ашигтай болгох гэж ингээд шийдсэн юм асуудал. Тэгэхээр ингээд тэнцвүүлээд үзэхээр хуулийг үндсэн хуулийг зөрчсөн гэхээр ингээд адилхан л байгаа байхгүй тий. А тэгтэл бол нэгэн дээрс маш хүчтэй юм мэдээллийн хэрэгсэл энэ төр маш идэвхтэй ажиллаад яваад байдаг. Нөгөө талд бол байхгүй. За энэ бол нэгдүгээр бол тэр нөгөө удирдагч лидерүүдийн өрсөлдөөний асуудал явж байгаа. За хоёрдугаар нь одоо энэ багш нарын тухай асуудал ярьж штэ ингээд. За энэ чинь 30-30 мянган хүн оролцсон юм тэмцэл боллоо. Тэгэхээр энэ бас дахиад ингээд зүй тогтол ажиглаж байдаг. Юу вэ гэдгээр нь өөрийнхөө талыг юм дэмжих хүмүүсийг нөгөөд бол дандаа татаж авдаг байсан байхгүй тий. Тэгэхээр эднэрийн чинь тодорхой хэмжээгээр ашиглаж байна. А яг нөгөө жигсэж байгаа хүмүүс бол тэдний нь юу болох юм цаана одоо хижнээ хэмжээний төсөв дутагдахын ашигтай юмд явж гэнэ үү явахгүй юу дахиад нөгөө арчилсан намын гишүүдэд төгсөн нөгөө тойрог дээр нь өгсөн гэдэг байгаа юм үр дүнтэй юм уу үгүй юм уу гэдэг асуудал ерөөсөө яригдахгүй тэгэл нэг л юм нийгмийн боо юм самарсан юм болол ингээд өнгөрч штэ тий. За энэ за дээр нэмээд нөгөө нэг юм язгууртан хүмүүсийг ингээд татдаг юмнууд байсан. Тэр нь бол ингээд арчил одоо яаж илэрч ийн вэхээр арчилсан намынхныг ингээд өөртөө татдаг юм ар илэрч байсан. За тулаан май шиг хэцүү боллоо гэж ярьж байна. Энэ бол дахиад энэ зүй тогтлоороо байж байгаа. Ингээд нөгөө эрдэмтэн мэрэгч ингээд нөгөө сонгодог бүтээлүүд дээр байгаа зүйлийг яриад шүү дээ. Сонгодог бүтээл гэж юу хэлдэг вэ гэхээр айлч цаг үеийн туршид үнцийг алдаагүй үнэн байдаг. Тэр зохиолыг л ярьж байна. Би бол яг хөө тэднээс хулбарлаад ярьж шүү дээ тий. Тэгэхээр тэн дээр бол юу гэдэг вэ гэхээр ингээд өрсөлж байгаа хоёр бүлэг байлаа гэж одоо ингээд хоёр удирдагч маань харагдж штэ амар солон зан шатар хоёрын. За нүгэлтэх юм бол хоёулаа тодорхой хэмжээний нүгэл байж л ах шиг байна штэ тий. А тэгвэл тэр нь яадаг вэ гэхээр анхны дайралтыг тэсэж гарч үлдэж оршин тогтнож чадах тэр хүмүүс өөрийнхөө улс төрийн эрх мэдлийг хадгалан үлддэг гэдэг юм. Тийм учраас энэ өрсөлдөөн бол маш тийм хайр найргуу бинийгээ үгүйсгсэн нэг танхим сууж байгаагүй юм шиг нэг намын дотор байгаагүй юм шиг ийм их тийм хүчтэй өрсөлдөөн тэмцэл явуулж өнгөрсөн л гэж байна. А байдал бол тэгээд цаад нөгөө үндэс суурин засаг хэмжээ хэвээрээ л байна. Монгол Ардын намын баг хурал цаашлаад Монгол Ардын намын их хурал одоо ирэх өдрүүдэд болно. Монгол Ардын нам цаашдаа энэ улс төрийн үйл ажиллагааг тогтвортой, илүү зарчимтай, илүү хүчрхэг хэлбэрээр авч явахад хэн удирдах явах вэ гэдэг шийдвэрийг баг хурлын болон их хурлын гишүүд гаргана. За энэ эрх баригч нам бүтэн 4 өдөр хуралдаад их хурлаа хийж дуусгах шиг боллоо. За намын шин даргатай болсон тий. Тэгээд шин дарга маань ингэж хэлнэлээ л дээ хэд хэдэн нэг зүйл онцлсон. Монгол Ардын нам буцаж ирнэ гэсэн. Эргэж ирнэ гэсэн. За юу гэж бодож байна? Монгол Ардын нам хайчсан. А би танаас л асууж байна. Харин тий. Ингээд нэг юм нэг сүнслэг байдал руу орчдөг юм Монгол Ардын намынхаа. Гүтээ засаг бариад 10 жил болж штэ. Монгол Ардын нам 16 оноос хойш одоо засаг барьж байна. Тэгээд буцаж ирнэ гэдэг хайш нэг тийш явцсан юм уу? Үеийн юмдгээр монгол хэлний суур юм ойлголтуудын алдаатай юм яриад эхэлж байгаа байхгүй юу? Одоо мэд хостоо байхгүй болсон ч юм уу те.
Тэгээд нэг бас нэг ингээ харахад нэг дандаа тэр нөхдүүдийн нэг энэ түүхэндээ тогтмол хийдэг юм. Буруутан гадна талаас хардаг. Ийм бол буруутан нэг арчсан нам нь болчих гээд байдаг те. Бараг энэ сая энэ хурлынхаа өмнө зарим нөхдүүд нь тийм дуугарч үзэж байна шүү дээ. Энэ хямралд арчилсан нам буруутай гэж. Одоо ингээ галзуураад буцаж ирнэ гэж. Одоо мэдхгүй одоо эрхэм доктор ярьж байгаа юм бол одоо тэр үл ойлгоход хэцүү юм байна. Нэг тийш алга болчих юм шиг. Эсвэл одоо хойд насандаа буцаж орж ирэх гээд байгаа юм уу те. Сүн суулж. Нэг мэдэхгүй. Энэ бол одоо Монгол хамгийн зөөлнөр бодвол Монгол хэлний алдаа л гэж үзэх баг. Хэрв яг бодтойроо тэрийг ухаарч ярьсан бол Монгол ардын нам одоо баг сүнж байгаа чиглэл рүү орох гэж байгаа байхгүй юу? Өөрсдөө үгцэн гэж бодоод байгаа ч одоо яах юм бэ? Гэхдээ яг би нөгөө одоо ингээд нам нь их хурлаа хийгээд нэг шийдэл түрээд одоо нэг нийгмийн эдийн засгт анхаарах болов өсөлт найдварлалт үгүй тэр чи яаж анхаарах юм бэ? Бэжж буцаж ирнэ гэдэг үлгэр яриад гэхэлэр чинь. За. Болрын хөдөлтөө. Буцаж ирнэ. Яг нэг манай нэг найз нэг тийм марзан ийм жок хэлдэг хгүй. Манай Монголд ингээд бүх юм эсрэг байдаг гэдэг. Одоо жишээ нь такси биш байвал такси байдаг. Дээшээ явах гэсэн доошо дардаг телевиздэг. Тэгээд ардын нам чинь болохоор ноёдын нам байдаг. Тэг яг уу эн чинь ардын нам нэртэй боловч чинь ноёдын буюу яг үндэ бол бас тэр зүүн соцтек гэхээсээ илүү баахан одоо төрийн клиент буюу баахан бизнесийн тэ ийм хүмүүсийн ийм цуглуулга болчоод тэднийхээ эрх ашигт үйлчлээд явж исэн гэдгээ одоо хүлээн зөвшөөрч байгаа гэдэг утгаараа бол би нэг яг үн чинь бас нэг тийм намжлал маяг юм сонсогдоод байгаа хгүй тэ ардын нам биш болсон байжээ ард түмэнд үйлчлээгүй ээжээ гэдгээ хүлээн зөвшөөрнө гэдэг чинь ингэж одоо лоозонгоор хүртэл гаргаж ирнэ гэдэг бол энэ бас нэг бодлын одоо юу гэдгийг ахиц их нь хаашаа тий. Энд бол би энэ лоозон бол таалагч. За хүлээн зөвшөөрөх чухал. Тэгэхээр хаа нэг газар явцсан энэ ардын биш болцсон байж байхдаа юу хийж исэн бэ гэдгийг түрүүний асуултаар хэдүүлээ хөндөд орхилоо шүү дээ. Энэ улс төрийн нам гэдэг чинь өөрөө төр ба ард түмэн хоёрын дунд ингээд тэгнээд байж байгаа. Тэр үүргээ гүйцэтгэж явах хэвээр. Тэрийг бид нэр гүйцэтгэж чадчихвэл төлөвсөн гэж хэлэх гээд байна шүү дээ. Төлөвш чадаагүй, гүүрээ гүйцэтгэж чадахгүй байж байхдаа ямар аргаар энэ нам одоо 10 орчим жил оршин тогтнож байна. Одоо жишээ нь улс төрийн намыг бол өөрийнх нь дотоод бүтц ба улс төрийн систем буюу одоо тэр сонгуулийн тогтолцооны хоёр гадаад ба дотоод хүчин зүйл дээр хуваагаад харахад бол эхлээд өөрөө өөртөө ажил болгочихсон тийм. Одоо өчтөр гинсекийн цалингаа тавьж чадахгүй байна гэж зогсож ийн гэдэг чинь Монголын компаниудтай адилхан зовлонтой болсон. Өөрөөр хэл ардын нам гэдэг маань ард түмэнд үйлчлэгч биш, өөрөө өөрийнхөө аж ахуйд үйлчлэгч бол. Тэгээ 300 мянган гишүүн гэдэг чинь улс төрийн намын гишүүд биш шүү дээ өөр хитэр чи аж амьдралынхаа төлөө тий доторныхоо кор мэдээж яг улс төрийн үйл ажиллагаа одоо улс төрийн амьдралаар амьдарч байгаа гишүүд байхыг бол үгүйсэхгүй байж таарна. Гэхдээ тэгтлээ хэлэн тий сонгуулийн насны 2 сая 100 мянган хүн байгаа шүү дээ Монголд. 7 хүн тутмын нэг нь намын хатуу гишүүнчлэлтэй гэдэг чинь тэр дотор амьдрах гад өөрөө энэ чи аж ахуйн бүтц болчиход байгаа хгүй тий улс төрийн бүтц биш. За хоёр дахь нь улс төрийн систем буюу политикл систем дотроо нөгөө сонгуулийнхаа хуулийг биччихдэг. Ардын одоо намын дарга нар жишээ нь бүтэн парламентын 126 суудлын 48-ыг шийднэ гэд биччихэж байгаа. Ингээд нөгөө ард түмнийхээ язгуур эрх ашигт үйлчлээд тэднэрт хүлээн зөвшөөрөгдөөд тэднээр их мэдлээ баталгаажуулаад явж их ажиллаа чадахгүй одоо фейлдэнгүүтээ ийм хоёр аргаар оршин тогтноод явж ийснийгаа за болио гэж одоо хэлж ийн гэж ойлгож чинь тий. Одоо браво л гэдэг тий. Одоо эргээд ирээрэл гэдэг тий. Үнэхээр эргээд ирвэл тий. Нөгөө free hack гэдэг шиг тий. Тэгэж та. Хэрэг байна уу бас? Ивэл байх. Ардын намаас өрх юм Монголд. Суума хэрэг зэрэг үзэдгүү. За одоо ч багсан багтаа тий. Нэг хэсэг манайха эргэж ирнэ гэдэг чинь суумагийн гоё үг байгаа юм. За. Маш утга учиртай Япончуудын аюулгүй утга сайхан үг байгаа юм. Тэгэхээр суумагаас авсан байд.
Терминатороос ус авсан байж болно. Бодно. Энэ бол тийм. Тэгэхдээ түүх бол бидэнд ойлгуулах гэдэг хүсэж байгаа тэр зүйл. Биднээс нуух гэд хүсэж байгаа тэр зүйл хоёроос бүтдэг гэдэг. Тэгэхээр бид нар бол юугаар ялангуяа тэр их нуух ойлгуулах гэдэг хэмжээ ил байдаг юм чи. Нуух гэдэг тэр нь сайн харж байх хэрэгтэй. Тэгээ юу гэхээр би энэ монголчин өөрөө ирэхгүй засаглалын асуудал байдаг аахгүй. Монголчин одоо юу гэхээр засаглалын хамсалд орсон юу гэхээр орон нутгийн засаг дарга байна шүү дээ. Одоо энэ олон иргэдийн төлөөлөгчд хорлоо шүү дээ. Энэ чинь манайхыг нөгөө Монголын нэгдмэл улс гэдгийг утга учирыг алдагдуулж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм нөгөө одоо засаг даргатай баймаар шүү дээ эрх мэдлэлтэй. Гэт нөгөөдөл чидрэлгчсэн. Энэ бүх юуг бол иргэдийн төлөөлөгчдийн хурлыг бүгдийг нь одоо үгүй хийх хэрэгтэй. Тэгэж одоо жинхэнэ засаг даргатай. Энэ бол юу гэхээр манай одоо улсын нэгдмэл байхтай юу та. Тэгээд одоо юу гэхээр манай үндсүүл амар том дутагдлаа юу гэхээр зөвлөлт маягийн тэр ялангуяа одоо тэр орон нутгийн засаг захиргаан шүү дээ. Тэр нь яг зөвлөлт маягийн хуулиар хэвээрээ хоцорсон байхгүй. Энэ бол айгүй том одоо засах ёстой зүйл байна. Тэгэл түрүүний хэлсэн дээр замыг хэн нэгний ерөнхийлөгч хийх байхаа л гэж. Гойдтиж байна. За би бас юу бодож ирсэн юм аа. За би ингэж бодож ирсэн юм аа. Үг хэлж яхад нь сонсож байсан тий. Ерөнхийдөө нөгөө улс төрийн хошуурчлагч одоо ерөнхийлөгч нөгөө хаан байна уу тий. Энд чинь улс төрийн хошуурчлалын тухай яриад байгаа шүү дээ. Тэд нар их алсыг харах хэрэгтэй байгаа байхгүй юу? Өнгөрснийхээ хэр зэрэг хэмжээг харж байгаа, ирээдүйг хэр зэрэг хэмжээг харж байгаа юм бэ гэдгээр тэр өөрөө ард түмнийг удирдах чадах уу үгүй юу гэдэг чинь тодорхойлогдсон шүү дээ. А тэгэнгүүт нь эргэж ирнэ гэдэг байгаа тэр хугацааг нь харахаар нөгөө нэг сонгогчд нь дэмжижсэн тэр итгэлийг л олж аавна гэдэг тэр хэмжээнд хараад байгаа байхгүй юу? А ирээдүйгээ хэр зэрэг харж байна вэ гэхээр дараагийн сонгуульдаа ялна шүү гэдгэл тэр хэмжээгээр хараад байгаа. 27-28 оны сонгуул гэдэг тэр хэмжээнд ингэж хэрэг улс төрийн удирдагч тийм богино зайд харж байгаа юм бол бидний ирээдүйд нэг тэрл хэмжээнд эргэлдэн шүү дээ тий. А тэгэхээр би өөрөө нөгөө улс төр судлалын хүн тий нөгөө яаж жоохон байх хэрэгтэй юм бэ? Юу гэж ярьсан дээр вэ гэд ингээд харахаар бол тэн дээр дэндүү тийм богино зайд харсан шүү. Ерөөсөө тийм богино хэмжээгээр ярьж болохгүй. Ер нь бол л шүү дээ тэр хин ламзуугаан хэлээд байгаа тэр ерөнхийлөгчийн засаглалтай энэ төр гэдэг чи юу яриад байна вэ гэхээр ерөөсөө нэг ард түмнийг бүгд нь ингэж удирдах те итгэл үнэмшил нь боолж ингээд одоо шүтэн болж бүгдээрээ ингэж язгаарстай ямар ч хэцүү үеийг ингээд даван туулахаар тийм зорилгоор бүгдээрээ ингэж явж чадхаар тэр зүйлийг хэлэх хэрэгтэй байхгүй. Тэрнээс ялна гэдэг юм бол намын гишүүдл идэвхтэй ажиллах тухай асуудал болох нь шүү дээ тийм ээ. Нөгөө нэг 30% ч юм бол саналаа өгөл ингээл ялаад тэр ялтын тухай ярьж болох. Бид нар нийтээр Монгол Ардын намыг ч ануу харж байсан юм аа. Бусад намын бус хүмүүс ч гэсэн энэ нам үнэхээр бид нарыг зөв чиглэл рүү явуулж байна гэх тийм итгэл үнэмшил байх үз. Тэгчл ярих хэрэгтэй байсан. За уучлаарай. Үнэхээр яриад засаглал руу бас орохгүй болохгүй юм л да тийм. Энд чинь бас энэ засаглалын өөрийнх нь суур бүтцээс эдгээр тоглогчид бас гарч ирээд байна шүү дээ тийм. Тэгэхээр би эргэн ламжааг гоотой бас ерөнхийдөө нэг юм санал нийлэх талууд байна. За ингэсэн одоо үнэ хэлэхэд нэг 2017 оны үед байна уу да. Нэлээд том олонлогоос Монголд одоо санал асуулга авсан засаглалын талаар. Тэгэхэд бараг 78 орчим хувьтай байна уу да. Яг нийт ард түмнээс бол ерөнхийлөгчийн засаглал гэдэг тийм үр дүн гарч ирсэн. А тухайн үед бол одоо одоогийн ерхий сайд спикер асан одоо Зан Шатар тийм ээ парламент талдаа парламентын засаглалыг бэхжүүлэх талдаа ингээд улс төрийн манлайл бас хийгдээд за одоогийн ерөнхийлөгч хөрөлсөвч гэсэн бүлэгтэр бодлогоо бариад ингээд өнөөдрийн бидний энэ одоо дүрмүүд бол ерөнхийдөө ингээд бичигдсэн байна. А гэтэл би одоо сая 2025 оны наадмаар айлын хаан хат хоёр ирэхэд тэр монголчуудын тэр гаргаж байгаа хандлага тий нэг тийм сонио эзгүй аав ээж нь эзгүй ээжсэн айлын хүүхдүүд шиг байж байгааг хараад жоохон өрөвдөд одоо хүний хаанд тэгж тий байдгаа барьж араас нь одоо баг уйлж дуулаад байгаа юм тийм үү.
Тэгэхээр нэг тийм жоохон юм гэмшил гэх юм уу? Үнэхээр юм монголчуудын сэтгэлд нэг тийм төв дүр гэх юм уу те? Хуучныхаа мэдгүй Чингис хааны орлох дүр ч юм уу хайж байгаа нэг тийм сэтгэл зүй бол байна гэж бодсон. Тэгэхээр зэрэг тэрий чинь энэ бид нар засаглалаар энэ ард түмний өсөл ирмэлзэл бас тодорхой хэмжээнд нийцтэй байх ёстой шүү дээ. Мизисийн интер сургуулиас зөндөө бас одоо өгүүлэлүүд хөдөлгөөний одоо баримтууд бол гарч ийн тий. За демокраси дотор яадгүй нөгөө нэг тэр удирдагч хийх, чиглүүлэгч хийх дүр нь ингээ боторчдаг. Гэтэл тэр нь манай монголчуудын өсөл ирмэлзэл нийцгүй байгаа гэдгийг энэ зууны дээр айлчлалаас жишээ нь харж байгаа хгүй. Гэхдээ ерөнхийлөгчийн засаглал гэдэрхээр зэрэг манай монголчуудын энэ улс төрийн орчин үеийн тоглогчдын амбиц нь бас болохгүй байх шүү. Тэгэхээр зэрэг явж сүүлдээ ер нь бол constitutional monarchy буюу үндсэн хуультай бас монархтай. Тэр нь нөгөө нэг тэр монарх талдаа бол консерватив, тэр уламжлалт чиг баримжааныхаа үргийг гүйцэтгэж яадаг. Нөгөө талдаа танхим нь хуулиа батлаад орчин үеийнхаа нийгмийн ялангуяа эдийн засаг нийгмийнхаа бодлогыг аваа явж идэг гэдэг энэ тэнцвэрлүү ер нь яваанда манай улс явах юм байна да гэдэг бодол бол төрөд. За. Шинэ үе, өөрийн одоо үе, залуус түүнэртэйгээ хамтдаа хичээн ирмэлцэж зарчим дээр үнэнч явсны бас үр дүнд 16 жилийн дараа энэ одоо агуу их намын хамгыг гардаж авсан нь бол миний хувьд маш их өндөр хариуцлага болж бас оногдож байна. Олон улсын геополитикийн нөхцөл байдал, дэлхийд дахины дэг журам өөрчлөгдөж байгаа. Тийм л оюун, харс дамжуулагч, мэдээллийн технологийн хувьсэл, дэлхийн соёлыг өөрчилж байгаа энэ цаг үед дэлхийн хоёр их гүрний дунд оршдог манай улс оршин тогтнохын баталгаа уулсан тусгаар тогтнолоо хэрхэн хадгалж үлдэх вэ гэдэг энэ одоо улс том сорилтын өмнө төрийн эрхийг барьж байгаа намын дараагаар та бүхнийхээ итгэл дэмжлэгээр сонгогдлоо. Таад ч одоо бүр ерөнхийлөгчийн засаглалын төр бол орж шүү те. Уул өнөөдөр яриа өөр юм ярих гэдэг байгаа. За яах вэ? Энэ дэр яаж өөр ярихгүй байхгүй. За баг одоо хаан засаглалын санал гараад ирлээ. Ерөнхийлөгчийн засаглалын санаанууд гараад ирлээ. Энэ бүтэхгүй. Ингэвэл бид нэр зүгээр автократ диктатур руу явна. Айлмж. Одоо бидний парламентын засаглалтаа 30 гаруй жил болж байна. Нэг муу юм юу байгаа юм? Яг муу юм юу байгаа юм? Яг алдагдсан боломжууд байгаа. Тэрийг хэн ч үгүйсэхгүй. Тэгэхдээ одоо 90 оны Монгол хүний дундаж амьдрал, одоогийн дундаж амьдрал хоёрыг харьцуулаад үзэхэд бид нэр баг бүх талаараа сайжирсан шүү дээ. Заавал тэнцээ нэг хаан тэгээ те хаанаас олох юм. Тэр бүтэхгүй басаа байхгүй юу? Ерөнхийлөгчийн засал гэдэг хамгийн том аюултай юм нэг хүнээс хамааралтай болчих жоо. Нөгөө хүн нь сайн одоо айхтар хүн байвал яг сайн байж ивэл одоо яах вэ гэдэг тэр нь одоо амжилттай явах бах. Нөгөө нөхөр нь дампуу нөхөр байвал яах вэ? Тэр эрсдэл гарч ирвэл бүр дампуур шүү дээ. За үндсэн сэдвтээ ороо та дөрөв юу яах гэдэг нэг сахиулахгүй бол одоо бүр хадуураа явцгаах гад. Тийм. За ингэ хэдүүлээ. За мэдээж энэ Монгол дээр яах вэ? Яач. Гөө одоо хэдүүлээ энэ хаан зэрэг нэмээд засаглалын дараа нyaasтай байна шүү дээ. За. Тийм. Очроод ерөнхийлөгч бол үндсэн хуулийн төслийг боловсруулад ингээд тэгээд хэтэрхий их нийгэмд хэлцүүс шууга. Тэгэхээр би бол одоо яах гэж байгаа юм. Шуугаанд үрдүн чиглэх ёстой. Тэгэхээр өөрийнхөө санааг ойлгоосоо гэж бодоод хэд үнийг шоронд хийж аваад үндсэн хууль бичвэл. Тэгээд дараа нь ард нийтийн санал асуулгаар батал. Тэр үедээ сайн төсөл боловсруулсан үедээ бол тэндээ одоо жинхэнэ овсгчдын хийнэс ард нийтийн санал асуулгаар. Ялгаа нэг юм. За. Тэгэхээр одоо жишээлх юм бол хаантай болмоор байна уу? Ерөнхийлөгчийн засаг тогтоох уу те? За. Нөхдөд ийм Монголд болж байгаа улс төр нийгмийн амьдрал болж байгаа зүйлийг бол хөрш хоёр улсаас гадна олон улс ажиглаж байгаа л та. Одоо энэ чинь зөвхөн дипломат төлөөлөгчийн газар, элчин консулаас гадна энэ төр чинь ингээд
зүсэн зүйлээр ингээд нүрээ хувирчихсан ингээд тусгай албатайхан биднийг харж л байгаа. Чин зөвхөн хэвлэлийн мэдээ биш. Манай энэ газар нутгаар хүртэл ингэ чинь хараад ажиглаад мэдээгээ явуулаад анализ дүгнэлтээ хийж байгаа шүү дээ тийм. Тэгээ би одоо нэг юм хэлэх гээд асуух гээд байна л да. За, ерөнхий сайд маань ингээд сая хойд төршд болсон Шанхай хамтан ажиллагааны байгууллагын тийм бас нэг юм сайд нарын уулзалтанд ингээд нэг зөвлөлт уулзалт очиж байгаа шүү гэнэ. Энэгээр бас ингээд амжуулаад Орос болон Хятадтай засгийн газрын тэр бүттэй уулзлаа. За мэдээж энэ ерөнхийлөгч Путинд бараалгасан Михаил Мишустинтэй уулзсан, Ли Чжэнтэй ч уулзсан байлээ. За тэгээд би эндээс зүгээр нэг юм асуух чааш шүү та дөрвөөс. Бид хоёр хөршөө мэддэг юм шиг хэрнээ юу мэддэггүй юм биш үү? Би яагаад гэж хийж ийн гэхлээр энэ ажил ингээ явж захт ингээд энэ одоо хэвлэлээр ингээд энэ ажилтанд багтсан хүмүүс ингээ мэдээлж хийх юм уу зүгээр судлаачтай ингээд бичсэн юмнуудыг би харлаа л да. Тэнгүүд яг энэ одоо Орос, Монгол, Хятад гэдэг энэ гурван улсын харилцааны нюансыг юу мэддэг манай судлаачдыг ховогдсон уу? Өөрөөр хэлбэл Орос, Хятад хүмүүсийг би танихаа байсан уу? Тэ? Гэхдээ их тийм одоо чамлалтаж гэх юм одоо тэ зүгээр ажлын протоколын мэдээг бол одоо хинч хаанаас ингээд бичээл гаргаад ирэх байх тэ. Гэтэл энд ингээд яг энэ гурван улс орны өчигдөр өнөөдөр маргааш магадгүй бүр тэрний нөгөөдрийн ч бас юм яригадаад байна л та. Тэгээ энийг бид яг тайлж уншиж чадчихэв нү. Бүр товчхон хэлэх юм бол бид харилцсан одоо энэ түнших хөрш гэдэг энэ хүмүүсээ сонсож гин үү, ярилцаж чадж гин үү, ойлгож гин үү, мэдэрж гин үү гэж би таад бас асуух гээд байна л та. Түнс засгийн газрын тэргүүн бол яваад ингээ уулзаад зөвлөлтөх нь бол зөвл баг. Гэхдээ бид ер нь яг өөрсдөө шалтгаал энэ хоёроо мэдэрч чадж гин л ч асууж байгаа. Энэ яг мэдрэмж гэдэг талаас хариулахад хэцүү л дээ. Одоо мэдрэмж гэдэг чинь жишээлх юм бол үнэхээр яг энэ дэлгэцэн дээр гарч байгаа энэ танхимын энэ заалан доторх харилцааны мэдрэмж яг шууд авахгүй бол манай харилцаа ямар төвшөнд байна вэ гэдгийг гаднаас ялангуяа ийм чөлөөтөх юм уу иргэний талаас мэдрэх боломжгүй шахав. Зүгээр хэдүүлээ жоохон объектив юу харагдж байгаа талаас зүгээр харах гээд үзэл та. Жишээлх юм бол дөнгөж энэ ойрын хэдэн өдрүүдэд Хятад Японы харилцаа юу болж байна те? Ямар төвшөнд очив? Хятадын гадаад хэргийн яамнаас Японд хандаж ямар үг хэлээр ярьж байна. Энэ хоёр тусаар тогтносон улс нэг нь нэгнийхээ толгойг хаг цохиж цусаж урсгах шүү гэдэг ийм төвшөнд хүрчээд явж штэ. Дипломат харилцаа бол нэг талаар бас хэл. Хятад Монголын харилцаа бол энэ яг хэл дор хаяж энэ хэл одоо хэллэгээс нь харахад бол энэ найрсаг харилцаагаа хадгалаад явж байна. Тэр дээр бас нэг манай сургуулийн Токиогийн сургуулийн профессор Монголын сургуулийн дугуй танхимд лекц уншаад нөгөөх маань танктай Ши Жинпиний зургийг тавиад л баг мем хийцэн. Баг юм одоо чог зураг мураг хийцэн материалж идэх шүү. Нөгөө хоорондоо улс төрийн асуудалтай шүү дээ. Тий, тэгээд Ши Жинпин бол дарангуулагч, Хятад бол коммунист орн гэдэг ингээд манай 19-20 та оюутнуудад лекц уншихаар зэрэг би хэлсэн. Энэ хоёр улсын хооронд манай хооронд бол хэлийн маргаан байхгүй, улс төрийн зөрчил байхгүй. Та бүхэн дотоод асуудлаа манай оюутнуудад улс төр биш академийн агуулгаар оролцоо гэдэг. За Орос Монголын хувьд мөн адилхан. Энэ ингээд сууж штэ цуг. Тэгэхээр зэрэг бид нар гадаад харилцааныхаа энэ одоо аргамжаа гэж хэлдэг энэ хоёр хөрштэйгөө найрсаг харилцах бодлогоо амжилттай хэрэгжүүлээд явж гин үү? Явж гин. Харин үүний эсрэг бол гурав дахьч гэх юм уу те ийм нөлөөллийн бодлогууд бас явж байна. Тэгэхээр яаж гин үү? Энд чинь нөгөө параллел ийм ойлголт үүсчихэд байгаа байхгүй. Нэг нь төрийн бодлого тэнд бодлогоо бариад явж идэг. Нөгөө тал тэрийг тийм биш байгаа юм шиг те. Энэ гурван улсын харилцаа чинь болохгүй байгаа юм шиг. Ийм зөрчил тийм одоо агуулга тийм агаар үүсгэх улс төр бол Монголд бас. Бүр Монгол хүмүүсийн зарим нь өөрсдөө агент маягтай ажиллаж байгаа шүү дээ. Түрүүхэн золоох битээр ярьж ирсэн. USAID татан буугдлаа. Новорох. Тэ? Трамп ерөнхийлөгч гарч ирээд USAID-ийн сангуудын санхүүжилт зогслоо. Нөө Монголд гудамжинд байсан зарим нөхөд алга болчихж байгаа юм. Энд чи айгүй сонио асуудал. Энд чи уруулт шүү дээ ер нь. За би ч нэг очир дараад нэг хэлчихв. Юу энэ улс хоорондын харилцаа шүү дээ.
энэ ч өөрөө ингээд нөгөө нүгэд явцдаг зүйл биш. Ингээд мөнхийн л хөрш байгаа даа шүү дээ. Тийм учраас тэр харилцаа өөрөө илүү их тийм конструктив шинжтэй. Ингээд нэг монголчууд ямар байралтай, ямар ард түмэн энэ устдаа яаж харьцаж ийсэн тий. Тэр чинь ингээд хэдэн зуун жилээр, хэдэн мянган жилээр ингээд уламжлаад ирсэн ингээд түүхээр шалгагдчихсан юм зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг вэ шүү дээ тий. Түүхийг мэдгүй шин залуу юм жоохон хөгдүүд энийг чи ингээд бүгдийг нь мэддэг болоод ингээд явна гэж болоод байхгүй. Тэгэхээр би яг өөрөө дэтгэврийн насны хүн байж гэн тийм үү нэг настай хүмүүсийг ингэж хамгаалаад байгаа юм биш. Ерөнхийдөө нийгэм гэдэг бол залуучууд, хүүхдүүд, өндөр насны хөшөө ахмад бүгдийг ингээд бий болгосон юм нийгэм шүү дээ өөрөө. Тэгэхээр энэ бүгд өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн уламжлаад ирсэн мэдсэн сурсан юмтай. Тийм учраас одоогийн нийгэмд байгаа залуучууд бүгдийг шиг залуучууд гэдэг чи өөрөө энэ дэр тусагч харагдаад байгаа байхгүй юу. Тийм учраас одоо улан баярын маань харснаар гүн чи мэдж байгаа мó гэдэг асуудал ирж штэ. Тэгэл одоо ингээл ламза багш шиг ч юм уу, одоо наран гэрэл багш шиг ч юм уу, одоо манай олон улсын харилцааны мундаг эрдэмтэд байна штэ тийм үү. Тэднэрийг ингээд бүр ингээд уламжил болгоод ингээд школ болгоод ийм байдаг шүү гэж ингэж явах юм бол бид нар альч цаг үед хоёр хөршдөг харьцахад бол ингээд нүүр бардам заста яг үргэлжил хүн төрөлхтний түүхэнд бол нөө их гүрэн жижиг гүрэн гэдэг юм байсан. Тэгтээ өөрийнхөө хэмжээнд энэ тэнцүү харилцах тийм харилцааг бол бий болгож болох л гэсэн. Өөрийнхөө үнд цэнийг бол мэдрүүлж харилцах тийм боломж байгаа. Тэгэхгүй бол ингээл яста хаана очиж суугаач мэдгүй ингээл бүжгэнсэн хитэн хүмүүс байх юм бол яаж тэд нар чинь суугаас нь авахлаад нөө хувцаар өгтөж ухаанаар үднэ гэдэг юм байдаг үстэй. Тэгэл бүх юм ингээл доошоо үнэлэгдэх юм болж болно л гэж бодож байна. 9-р сард миний би дорны эдийн засгийн авдагч болгонд оролцож ерөнхийлөгч Владимир Владимирович Путинтэй уулзсан. Тэгээ өндөр дээд түвшинд тэргүүн нарын одоо тохиролцсон асуудлуудыг ажил хэрэг болгохыг одоо бид эрмэлзэж өнөөдөр одоо стантай ихтэй хамтран ажиллаж энэ асуудлуудыг хоёр талд ашигтай ийм хамтын ажиллагаагаа өрнүүлэхийн төлөө байна. За хоёр талын хамтын ажиллагаанд одоо дараах асуудлуудыг хөндөж ярих хүсэлтэй байна. Нэгдүгээрт худалдаа эдийн засгийн асуудал, хоёрдугаар зам тээврийн асуудал, гуравт эрчим хүчний салбар, дөрөвт геологи уул уурхайн салбар, тавд хөдөө аж ахуйн салбар, 6-ад одоо гурван талд хамтын ажиллагаа эдийн засгийн коридорын асуудлуудыг хөндөж ярих хүсэлтэй байна. Яг нь ер нь одоо бид одоо бодис зовлонгоо л ярил л да. Одоо урд төрш маань ингээд биднээс нүүрс авахгүй бол бид бас яах вүлээ те. Улсын төсөө яах вүлээ. Хойд төрш маань одоо ингээд төлс шатхуун, гэрэл захилгаан одоо тэр усан захилгаасан асуудлууд ч бас байна те. Мэдээж улс төр геополитик туршил шалтгаан байдаг л баг. Гэхдээ бид нөгөө одоо юу гэдэг юм бэ энэ хоёр хөршөөгийн их л одоо мэдэржил харилцаж хамтрахгүй бол те бас гэж л тэр утгаараа л асуугаад байгаа нэ. Нэг юм асуудлаас хандлагатай юм л да. Яаж ч утсан. Энэ ах дүүсийн харьцаа гэдэг юм нэг хачин хувьсгалт намын ардын намын энэ хилдгээс салах хэрэгтэй. Одоо Оросын ерөнхий сайд Мишустян эсвэл Хятадын одоо ерөнхий сайд нь Орос нь Оросынхон, Орос хүнийхэн Оросын холбооны улсынхаа эрх ашигын төлөө үйлдэл хийжтэй. Бидний төлөө хийхгүй штэ. Хийх ч ёсгүй юм, хийх ч үүрэггүй юм. Хятадууд, Хятад хүнийхэн, Хятад улсынхаа тэр геополитикийн янз бүрийн эрх ашигын төлөө л үйлдэл хийнэ. А бид Монголын төлөө хийхгүй штэ. Нэг тэднэрээс нэг сайхан юм уу эсвэл Монгол хүний, Монгол улсын төлөө ямарваа нэгэн үйлдэл хийнэ гэж хүлээж болохгүй юм байна. Бид нэр л өөрсдийнхөө монголчууд, Монгол хүний төлөө, Монгол улсын төлөө санаа зовох хэрэгтэй. Энэ бол нэг зарчмын ялгаа байхгүй. Тэрнээс биш одоо хятадууд ингэж таны сая нүүрсний асуудал. Хятадууд Монголыг бодож Монголоос нүүрс авахгүй. Монгол хүнийг бидний хоолтой байх, бидний бензинтэй байхын төлөө авахгүй. Хятадын компанид, Хятадын засгийн газарт одоо хэрэгтэй болохоор л манайхаас нүүрс авч байгаа. Эдийн засгийн хувьд ашигтай болохоор мэдээж хэрэг тодорхой хэмжээний улс төрийн асуудал байгаа бах. Австралиас одоо хамаарлаа бууруулъя гэдэг тийм том санаа байгаа бах. Тэгвэл нэг биднийг одоо хоолтой байх юм уу, биднийг бензинтэй байхын төлөөнөөс бид нэр одоо Улаанбаатар хотынхоо явгууны замыг ингээд засчих мөнгөтэй байхын төлөөнөөс бол Хятад юм уу, Орос юм уу, Америк юм уу хэн нэгэн ямарваа нэгэн үйлдэл хийхгүй гэдгийг л одоо Монгол хүн болгон л ойлгоод ялангуяа улс төрчид нь ойлгочвол шийдвэрүүдийг гаргаж ирэх хэрэгтэй байна л да.
даанч ингэж чадахгүйгээр хачаа хачин идеологийн одоо ахан дүүсийн ингэ хачаа хачин мэрэ яваад байдаг. Хуучинда баригдах нэг тундас гэж хэлдэг тийм хуучинда баригдах гэдэг. Ялангуяа манайх ч одоо нэг түүхэн хувьд бол нэг их үзэн ядах тийм ээ. Эсвэл аймаар дагаж хөшөөр. Энэ хэцүү байгаа л юм л да. Одоо сая ярьж байна. Тэгэхээр одоо энээсээ салах ёстой жинхэнэ одоо бөөршөртэй тийм судлаачид миний л дав энэ залуучууд сайхан судлаачид өсөж байгаа. Би одоо нөгөө тундастай хүмүүсээс ялгарсан тийм залуучууд цөөнч гэсэн би танина. Энэ үнэхээр олзуур хөштэй юм билээ. Тэгээ юу гэхээр энэ ардын намын хурал дээр нэг том бизнес хэлсэн шүү дээ. Жишээлбэл бензин бол хойноос өгнө тэгнэ гэж зүгээр хаалт тавьж байгаа гэж. Тэгэхээр бензин асуудал чинь яг үнэн дээр. Одоо эдгээр чинь юу гэхээр нэлийн үнний юм ярьдаггүй улсууд байгаа шүү дээ. Явдагтай улс төр. Тэгээд энэ онцлогийг мэдэж байх хэрэгтэй. Хэдхэн хоногийн өмнө бол жишээлбэл гайхалтай том үзэгдэл боллоо. Хэдхэн хоногийн өмнө шүү дээ. Юу гэхээр энэ Стан Төв Аз гэж хэлдэг тийм. Төв Азийн орнууд зөвлөлтийн бүгд найрамдах улсууд байсан улсууд чинь Америктэй Трамптай уулзлаа. Энд бол юу болсон гэхээр Америкийн сүр хүчин дор энэ улсууд исламынхаа ертөнцийн рүү буцлаа. Энэ бол айгүй том үзэгдэл. Одоо жишээлбэл Казахстаны ерөнхийлөгч бас энэ бараг энэ уулзалт юм баг. Энэ уулзалт үеэр Монголыг хэлж юм л. Энэ улсуудтай бид нар Монголын харилцаа сайн байх бол бидэнд бас айгүй тийм сайхан перспектив бас нэгдэж байгаа гэж ингэж бодож байна. За. Нүүрс турш хоёр үнэхээр бас манай амьдралын хоёр гол үндсэн тийм байна. Түүхийд учраас хоёр өршөлтөйгөө холбоод нэг зүйл хэлье. Тэ золоох хэлж байгаа үнэ шүү дээ. Одоо хятад өөрсдийнхөө төлөө манайхаас нүүрс импортлно. Импортлохоо ол зогсохгүй. Тэ Америк нэгдсэн улстай худалдааны дайны харилцаанд байна. Энд чинь цаашаа энэ хоёр орн чинь аль нь үл ялагдах байр суурин дээрээс эдийн засгийн тэ өртгөн өрсөлдөөн хийж штэ. Тэгэхээр манайх шиг ийм өндөр чанартай тэгээд ийм ойроос импортлдог энэ түүхий идэг бол цааш таавна. Бид нар хятадыг авна авахгүй гэдэгт санаа зовхоос илүү үгүй ядаж л энэ дотоод өрсөлдөөний хууль тэ зах зээлийн орчноо өөрсдөө дотооддоо зэгцлээд үгүй ядаж дотоодын өөрсдийнхөө хүнсний хангамжийн хувийг нэмчих хэрэгтэй. Нэгт. Бензиний түвшний тухайд ч ихсэн адилхан. Тэр энэ шатхуун чинь бас Оросын өөрх нь орлого шүү дээ. Нөгөө талаар эргэн тойрныхоо хөрш орнуудыг үүнээс хамааралтай ойлгох бодлого барьдаг. Тэгэхээр энэ хамаарлаа хадгалангаа манайд бол нийлүүлсээр л ах болно. Тэгэхээр бид нар зэрэг өдөр тутмын амьдралдаа ингээл нэг их амар ингээл Орос гээл тий. Манай энэ одоо жирийн иргэдийн геополитикчлт гэх юм уу, энэ гео улс төрч гэх юм уу, энэ бол ийм жоохон эрүүл биш гаж хэмжээнд хүрсэн шүү дээ. Энийг бас ингээд зориудаар үрдэж байгаа, зориудын ийм акс нөлөөллийн ажлууд хийгдэт байгаа хгүй. Тэгэхээр бид нар ингээл өдөр болгон Оросыг хараад суухаас илүү жишээлх юм бол өргөө хэрэглээний сагсанд нөлөөлөх түлшний А2 шатхууны энэ хүндийн жинг яаж багасгах вэ гэдэг бодлого. Жишээ нь энэ төрний энэ экспортын орлогоос хамаарлаа багасгахтай ч гэсэн энэ холбоотой. Тэгэхээр зэрэг энэ хоёрын бид нар энэ хамаарал тодорхой хэмжээнд бол үргэлжлээд цаашаа явна. Тэр дотор бид нар өөрсдөө хүн шиг тэ амьдрах талаа өөрсдөө бодоол явж явах асуудал байна. Тэрэнд бол нэмэхгүй болоо үнэхээр болохгүй байна. Юу за яг мэдээч хэрэг шинэ үе орж ирж одоо орчин үед ингээд тохирсон бодлого явуулах нь бол гарцаа авахгүй л дээ тий. За Монголын эрх ашиг Монголоос өөр хинж бодохгүй гэдэг бол ёстой үнэн шүү. Зоологийн хэлдэг бол бид нар өөрсдөө эрх ашиг мал сурах хэрэгтэй. Тэгвэл залуу үе нэг юмыг бодох хэрэгтэй.
дэндүү сэтгэлийн хөөрлөөр те дандаа шин байх гэдгээр үзэж асуудалд хандаж болохгүй. Одоо тэрний жишээ бол энэ Украин биш тийм үстэй. Газрын хөрснөөс бараг л тэр улс арчигдах хэмжээний тийм амар асуудал болж дууслаа. Тийм учраас ингээд тэр улсын аюулгүй байдал тусгаар тогтнол гэдэг бол ингээд өөрийн уламжлалтай боддоо эдийн засэлтэй өөрийнхөө эрх ашиг хэр зэрэг хэмжээнд яаж жоохон хамгаалж иж тэр их гүрнүүдийн дунд ингэж оршин тогтнох вэ гэдгийг заавал бодох хэрэгтэй шүү. Тэрийг бол зануу хизээч мартаж болохгүй зүйл байхгүй тийм ээ. За ямар ч сан та дөрвөн ярианаас бол бид бол аль нэг хөршөө туйлд нь орол үзий ядах юм уу эсвэл магтан цаашаах бол ямар шаардлага байхгүй те нэг хэсэг нь сайн ах гал нэг хэсэг нь муусаа хужаа гэл ингэж бас болохгүй байх те эн чинь бас юм бол бас нэг сайн муу нийл сав дүрдэг хорвоо учраас бас бид бас юм мэдрэх хэрэгтэй баг. За ер нь цаг дууссан. Одоо би та дөрвөтэй нэг холбоотой нэг жижигхэн асуулт асууж бас товчхон хариулахыг бодороо тэгээд санал дүгнэлтээ хэлээд хилцүүлгээд дуусгая. Золоотор та нэг ийм яриа өгсөн байсан. Ард түмэн хотоодороо сонголтоо хийж байгаа гэдэг. Энэ яг саяхнаас яриа биш л те. Хэсэг хугацаа өнгөрсөн байна. Энэ яг одоо яг таны хэлсэн үг одоо ч яг үнцэнтэй хэвээрээ байгаа. Өөрөөр хэлэх юм бол иргэд энэ хотод гисэрэл ерөн сонголтоо хийсээр л юм асуудал юм аа чинь. Хүн шийдвэр гаргахад яг орлогын түвшинд шууд нөлөөлж байгаа. Хэрв хүн одоо өрхийн тэргүүн маргаашийнхаа хоолны асуудлыг бодож байгаа тохиолдолд би хүүхдээ юугаар тэжээх үү? Ямар мөнгөөрөө бензин хийж брүүсээ хөдлөх үү? Энэ проблемтэй тулгарч байгаа хүн тэр маргаашийнхаа хоолыг л бодно шүү дээ. Тэр жилийн дараа, 5 жилийн дараа, 10 жилийн дараа ингэнэ гэдгийг бодох боломжгүй. Байх боломжгүй тэр. Зөвхөн одоо за би яаж мөнгө олж гэрээ тэжээх вэ? Яаж хүүхдүүдийнхээ одоо гутал авч өгөх вэ? Өвөл болж ийндэг. Энэ проблемыг хамгийн түрүүн шийдэнэ. Хүн болгон яг ингэж ханддаг. Тэр үндсэн орлого нь тогтвортой болсны дараагаар тэр 5 жилийн дараа, жилийн дараа юм уу одоо юу гэдгийг мэдэхгүй холын ирээдүг төлөвлөж чаддаг. Тэр ходоодороо гэдэг чинь монголчууд ядуурлаас л салж ийж ходоодороо биш арай жоохон одоо холын юмыг харах байгаа юм. Энэ Маслоугийн пирамидын суур байхгүй да. Суур хэрэгцээгээ хангаж ижил дараачийн юмд орно. Суур хэрэгцээний анхны юм нь орлого. Тэр орлогоороо амьдралаа залгуулах. Тэгэхээр энэ ядууралтай шууд холбоотой юм. Ядуурал багасж ийж дараачийн юмыг л бодох боломж байна. Санал нийлж байна. Өөр боломж байхгүй юм. За. Энэ нээлтч биш тий. Үлзий сайхан доктор та нэг юм яриа өгсөн байсан. Хүн таалагдахгүй байсан ч хууль нь ард түмнийг зовлонгоос ангижруулахаар байвал дэмжил ёстой гэдэг. Та зөв энэ дээр нэг жишээ хэлж болох уу? Аль хуулийг хэлэх гэж байна? Яг энэ ч одоо 2023 он юм уу те 23 онд одоо юу гэж ярьж байсан юм бол да. Яг зөв хүн таалагдахгүй байсан ч бодлого зөв байх юм бол гэсэн утгаар би хариулт өгсөн юм байна шүү дээ те. Хууль санаал сууныг хэлээд байна эсвэл? Мэдгүй одоо яг энэ ямар асуудал дээр ярьж гэнэ үү гэдгийг би бас сайн мэдгүй л юм л да нөгөө их олон юм ингээд явсан энэ ч уншаад байхгүй оюутантай холбоотой л асуудал ярьж байдаг те. За тэгэхээр ер нь тийм шүү дээ. Бодлого чинь зөв байх юм бол аль нам их вэ? Хиний эрх ашгийг хамгаалж ийн вэ гэдэг ерөөсөн хамаагүй шүү дээ. Тэр Монголын ард түмний эрх ашигт нийцэх хэрэгтэй байхгүй тий. Тэгэх юм бол одоо өстой хин ч байсан яах вэ тий? Бодлого нь өөрөө зөв байх юм бол хэрвээ бодлого нь буруу байх юм бол хичнээн дээд сургууль төгсөн тэр Колумб Харвард өстой ерөөдөө ч хамаахгүй байхгүй тий. За болор ирдэн энэ өөрөө чи ингэж яг одоо энэ талбай дээр зогссон байгаа энэ залуутай холбоотой бичсэн зүйлүүд би харж ирсэн. Би яагаад энийг авчирсан бэ? Өөртөө санал нийлээд байгаа байхгүй юу? Та бүр 3 жимийг яг энэ залуугаас асуусан байлаа зүгээр. Энэ яг зүгээр яг яагаад ингэсэж би асуухгүй шүү зүгээр яг одоо яг нөхцөл байдал яг ямар өөртөө ч өөр нь уулзсан уу, тайлбараа хийсэн үү, 3 асуултанд чи хариулсан уу? Хариулт өгөөгүй. Юун 3 асуулт ингээд бас уншаагүй үзэгчд хайж магадгүй. Би энд байна. Тий. Жох их. Тэгэхээр энэ маань одоо ингэдэг штэ. Жишээлх юм бол тэр дундгавын засаг даргыг ингээл бандман аалцман гэдэг тэгсэн штэ. Тэгэхээр н зэрэг алж чуулна гэсэн биз дээ бүр. Тий. Энд чинь бид нар зүгээр зарчмын гэх юм уу те төсвийн төсөв зарцуулж байгаа тэр захирагч гэх юм уу зарчмын асуулт тавихад зодон шүү бандман аалцман гэдэг ийм одоо олон нийтийн одоо үйл хэрэгтэн бол бусад нийгэмд бол байхгүй. Чин дор сууж нам бүхий жалгаа тосч аваад тэрийгээ ил тод тайлгнж авдаг зарчимтай ийм салбараа. Тэрийг хэлсэн чинь ингээд ардын нам одоо миний эсрэг
бичүүлээд ингээд дайруулад байна гэдэг тайлбарыг намайг дурдаад бичсэн байсан. Тэгэхээр би гайхаад асуусан. 3 зүйлтэй. Ямар 3 зүйл вэ? Нэгдүгээрт өөрөө ардын намын засгийн газрыг цааш нь ажлыг хийлгэе гэж түр өвөл талбай дээр зогсож исэн би уулан дээрээс бичээд ийм онц байдал зарлж болохгүй гэдгсэн тий. Тэгэхээр хин нь ардын намын засгийг үргэлжлүүлэе гэд хин нь болохгүй гэжсэн бэ гэд асуусан. Хариулт ирээгүй. Хоёрт нь одоо энэ өөрийнх нь гэр бүлийн тийм үү тойрсон янз бүрийн ийм алтны уурхай газрын барилгын янз бүрийн одоо хэрэгүүд яригадаад байна шүү дээ. Зарим нь бүр шүүхийн системд бүртгэлтэй. Эн чинь бол энэ оюутны засгийн газрын 4-5 жилийн үед юм цэцэглэн хөгжсөн бизнестэй байхгүй да. Надад бол тийм энэ ардын намын засагдор манай гэр бүлд болоод надад тийм тусгай лиценз газар тийм ашиг сонирхлын зөрчил байхгүй. Тэгэхээр эн чинь юу юм бэ гэж асууснаа хариулт ирээгүй. Гуравт бол энэ улсын төсвөөс ардын намын засгийн үед улсын төсвөөс санхүүжээд явж байгаа төсөл нь минийх биш өөрийнх нь ахгүй да. Тэгэхээр зэрэг өөрийгөө дагж байгаа хүмүүсийг болохоор ингээд нэг хуурам мэхлэх маягтай ямар нэг асуудал гараад ирэхээр зэрэг ардын намтай холбоотой тайлбарлалцдаг. Яг ачир дээрээ ажил хэрэг гэх юм уу бодит байдал нь болохоор зэрэг эсрэг байгаа юм биш үү гэсэн асуулт байхгүй. Тэгэхээр энийг энд одоо ярих хэрэг байсан үгүй юу те юу ч гэсэн тайлбар өгөхөд бол. За таних эргэн ламж юу. Өчтөр та нөгөө цэцээс нөгөө 17 цагт хариугаа сонссон тий. Тэгээд юу болж хувирсан? Ямар хариу ирсэн бэ те? Та одоо ингээ хүлээгээ сууж исэн. Өчигдөр цэцэн дунд суудлын хоролдоо 24 оны сонгуулиар нөгөө намад өгсөн санал байна шүү дээ. Босго даваагүй намууд өгсөн сонгогчдын саналыг босго давсангууд нь өгч тооцсон. Энэ хэр зэрэг их тоо байгаа гэхээр нийт сонгогчдын 14.5%. Бүр тоогоор нь хэлэх юм бол 207,887. Баг тоо биш. Баг тоо биш. Тавар үржүүлчихвэл одоо сая болж байна шүү дээ. Чи 14.5 гэхээр ч одоо маш том хувь шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол сонгогчийн саналыг өгсөн саналыг өөр этгээд өгсөн болгоод хувиргаж байгаа. Эннээс болоод одоо нэг суудлын хувирлт нь буруу гарч байгаа. Ийм болсон ийм айхтар хууль. Тэгээд би миний хөлөх тавчхан энэний эсрэг л байсан. Ийм байх ёсгүй гэсэн. Тэгсэн цэцгийн шийдвэр үндсэн зөрчөөгөлгээ гарч байна. За. Энэ бол гайхал. Бүгдэнд нь тэнцвүүлээд байх хэрэгтэй шүү дээ хэрвээ тэгэх юм бол тийм. Одоо энэ үлдэгдэл саналыг ингээд бүх намуудад тэнцвүү. Таны сандтад наадах ямар нэг хэдээр бусдад өгсөн болгож хувиргах юм бол хүний саналыг өгсөн саналыг өөр этгээд өгсөн болгож хувиргаж байгаа чинь аимшиг байхгүй юу? Олон улсын хэмжээнд л иймэрхүү юм байна. Одоо нөгөө үлдэгдэл саналууд байгаа дээ шүү дээ. Одоо энэ 200 мянган санал байна шүү дээ, тий. Тэр нь нөгөө босго оноонд хөрөхгүй байх юм бол нөгөө намуудад ингэж үлдэгдэл саналуудыг ингэж баас нь ингэж хуваарилдаг байхгүй юу? Тэгэхээр бол мэдээч хэрэг нэгэн хувийг авчаад парламентад сууна гэж байхгүй шүү дээ. Тэр нэг хувийг бүгдэнд нь тэнцвүүлж хуваарилж ээж дараад нь тэр 5% басхыг давснууд тэр өгсөй байхгүй. Тэгэхээр энэ дээр асуудал үүсэж хариулна шүү дээ. Одоо бүр та хариу яалаа. Тий. За цаг дуусаа. Өнөөдрийн хэлцүүлгийг дүгнээ та хэд маань ингээд нэг минутанд ингээд амжаад санал дүгнэлтээ хэлж. Би энэ зургийг зүгээр тавиагүй шүү. Нөгөө Монгол нэг ямар нэг асуудал болохоор энэ сошиал захим шүүхрэг ороод байна. Уул нэг магаз ингээд энэ шүүх цагдаа прокурор юу гэдэг ингээд баг юунууд нь байгаа бахтай. Тэгэл эдний хитэн сайтаараа сэвэл ерөөсөө энэ нийгмийн одоо төрийн ажил бараг сайтуудаар зарим үе явах гэдэг нь яах гэдэг юм. Тэгээд жоохон өгөөдөд зөгтөр шог зураач юмас энэ бүтээлийг тавьчихсан шүү дээ. Зүгээр утга санаа нь тийм шүү. Түнс одоо энэ байгууллагуудыг ажиллаа хийдэг биш. Хийхээс өмнө манай нэг хитэн сайтууд л орж ирээд ингээд бодийг нөтөлчөөд байгаа шүү тий. За тэгээд санал дүгнэлтээ хэлнэ үг юм ээ. Судлаач Золбаатар. Одоо тэгэл бид нэр хөгжиж байна. Монголчууд одоо байсан, байна, цаашдсан байх болно. Монголын төр байх болно. Энэ дээр бол одоо Монгол ардын нам дотоод тэмцлээ нэг үеэл давж гин, өмнө ч гэсэн тэмцэж исэн, цааш ч гэсэн хоорондоо одоо тэмцэлтэй далалцал байж их үз. Энэ бол хэвийн үзэгдлээ. Энэ дээр нэг хямраад одоо газар тэнгэр нийлж байгаа мэтээ бодоод хэрэггүй. Зарим хүмүүс тийм байж магад яг томоор нь харахад бол энэ зүгээр л улс төрийн байдаг юм. Зүгээр л бид нэр цаашдаа амьдрал үргэлжлэж байна. Одоо яаж өвлж хүүхдгээл бодох хэрэгтэй баг.
Don't worry be happy юм уу те. За. Гол өөр яах вэ те. За баярлалаа. Доктор Үлзий сайхан. За одоо энэ байдгал гэж үзэж бас хэцүү юм да. Тэгээ энэ чинь одоо улс үндэснийхээ хэмжээгээр илүү их сайхан байж болох байсан зүйлийг л ингээл их доогор байлгачаад байна л гэж хүмүүсийн бохимдол яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэг зүйл болохгүй байгаад байгаа. За тэр нь бол тэр болохгүй байгаа зүйлийг нь хяндаг юм чинь л байдгүй юм шүү дээ. Хяндаг, хариуцлага тооцдог тий. Тэгтээ тэр нь бол алагчлалгүй. Тийм байх юм бол бид нар одоо энээс илүү сайхан байж чадхал байсан байхгүй. Тэгээ тэрний төлөө л явах хэрэгтэй л гэж бодчих. За баярлалаа. Эргэл Ламжов. Одоо улсыг бол яг улс төрийн элитчт юм их одоо элит нь авч явдаг гэж энэ бол Жэмсэн юм. Сая Монгол Ардын намын их хурл бол сүүлд баг хурлаа сонголоо шүү дээ. Тэр чинь жинхэнэ элит нөгөө намын гишүүдээс олон мянган гишүүдээс салахыг оролдож штэ одоо тэр нь жинхэнэ эрхээ аваад ингээд салхал гэж энэ тэр нэрлээ намын дарга бүгдээрээ сонгоно гэхээр яхан зовлонтой асуудал үүсэх л баг. Тэгээ яг Монголын хувь зээл бол өөрснөөс нь монголчууд биднээс өөрснөөс нь хамаар өөдгөө байгаад байх юм бол устдч болно шүү дээ. Тэг. За баярлалаа. Нийтлэлс болор эрдэнэ. За энэ манай Монгол ер нь болоод байна уу гэдэг асуудал тий. Тэгэхээр 1990 онтой харьцуулахад өөрчлөлт өсөлт гарсан байлгүй яах вэ? Гэхдээ энийг бид нар 90 онд ойролцоо гаранаас гарсан орнуудтай харьцуулах нэгд хоёрдугаарт алдагдсан боломжоо тооцоолох гэдэг эндээс бас үнэлж дүгнэхгүй бол шууд тэр энэ 35 жилийн өөрчлөлтөөр үзэхэр чинь мэдээж өсөж гарна. Тэгэхээр яг энэ хоёр үзүүлэлтээр бол бид нар бас жоо харамсалтай дүр зурагтай энэ дэлхийд энэ 2025 оныг үдэх гээд явж байна. За энэний одоо мэдээж олон хүчин зүйл биднэрт өөрсдөд ч бас буруу гэж таарна. Гэхдээ энэ ардын намын одоо сая Ламжав багш хэлж байгаа энэ жишээ нь дотоод бүтцийн асуудал байхгүй. Жишээ нь Монгол улсыг төлөөлж байгаа одоо байгууллага улсын хурал 126 гишүүнтэй. Ардын намын байх хурал гэдэг чинь одоо намын тэр төлөөлөх байгууллага байна шүү дээ. Өнөөдөр 500 хэд гинүү? 500 хэд гэсэн бэ? 600-д өгч байгаа гэж байна. Тэгэхээр эн чинь Монгол улсыг удирдахаас том төлөөллийн байгууллага удирдах ёстой бүтэц гэдэг маань өөрөө энэ ингээд Монголын нийгмийн одоо шилэн үзүүн дээр суусан юм дарамтлчод. Тэгэхээр зэрэг нэг л зүйл ойлгомжтой шүү дээ. Эн чинь оюун ухаан, эрүүл ухаан тий. Энэ зам ёсны ойлголт руугаа тэр ард түмэн рүү эргэж ирнэ гэхээс илүү тэрэндээ эргэж ирэх тэрийгэ хүлээн зөвшөөрөх асуудал шүү дээ. Тэгэхээр энэ жишээлх юм бол ийм 600 хүн төлөөлөд ер нь тэр үндсэн хууль зөрчсөн гээд цэцэн шийдвэр гаргацсан хүнийг удирдах зөвлөлтөд аавна гэдэг бол өөрсдийгөө үндсэн хуулийн дээгүүр тавьж ин тийм үү? Монгол улсын их хурлаас олон хүнтэй төлөөллийн байгууллагатай байна гэдэг Монголоос том гэж юм. Энэ мэт одоо ийм одоо завхрал гэх юм уу? Дотоод бүтцээр өөрийгөө тэжээж явдаг энэ байдлаас гарч ижил одоо эргэж ирэх бах та. За баярлалаа. За ямарсан дээр хэдүүлээ. Энэ ирэх барьж байгаа те энэ дээр байгаа улсууд учир начраа олсон бол одоо нийгмийн эдийн засгаас анхаарлаа хандуулаач гэж бодохгүй да өөр одоо юу үсгэв те биднийг одоо хүлээж байгаа асуудал маш их байна шүү те. Хэзүүлээ одоо яах ёстой юм байгаа те. За баярлалаа.